선배노 바야할라 맞아요. Ямар ч хариу байхгүй те сайн байна уу гэсэн нэ хариу байхгүй. Тэгэхээр баярлаа гэж дуусчлаа шүү дээ. Баярлаа гэдэг үг нь жоохон дурамчсан байгаа байхгүй. 네, 반갑습니다. За үнэхээр баяртай байна. 하나님 이렇게 예배하는 것이 예배하는 장소는 이렇게 항상 아름다운 것 같아요. Тэгээд бурхны өмнө мөргөл өргөдөг ямар ч газар яаж ч бодсон үнэхээр сайхан. 여러분이 방금 드렸던 찬송은 Дөнгөж саяхан өргөсөн магтаалыг бүгд одоо санаж байгаа тийм үү? 저희 교회 월십 리더인 레베카 황 자매가 Манай магтаалын багийн worship-ыг удирдаг манай Ребекка маань энийг зохиосон. 처음에 저희가 만나서 함께 교회를 시작했습니다. Бид хоёр хамт уулзаад нэгэн чуулганыг үүсгэе гэдэг хэлж ирсэн. 그때 레베카 자매는 지금은 유명한 예배 인도자지만 Тухайн үедээ бол арай өөр буюу. Яг одоо бол маш алдартай магтаалын удирдагч болцсон. 그때는 예배 인도자가 아니었어요. Тухайн үед бол магтаалын удирдагч байгаагүй. 학교에서 피아노를 전공한 자매였습니다. Зүгээр сургуулаа төгөлдөр хураар те мэрэгжээд өгссөн тийм нэг л байсан. 네, 주님께서 저에게 마음을 주셨어요. Тэгээ эзэн надад нэг юм сэтгэлийг өгсөн. 도전했어요. Тэгээ би түүнд хандсан. 레베카 자매가 예배를 인도해야 된다. Тэгэхээр ерөөсөө чи л мөргөлийг удирд. 사실 사람이 없었어요. Яг үүндээ надад өөр хүн байгаагүй байхгүй. 그래서 하여간 부탁했어요. 음악을 했으니까. Тэгээ ямар ч байсан нэг сэтгэл төрөө тэгээд ямар ч хүсэл тавьсан байгаа. Чи удирдаач гэдэг. 거절하더라고요. Тэгсэн чинь 거절했다고? 예, 나 못한다. 그래서 би чадахгүй ерөөсөө хийж үзээгүй гэсэн байна. 그래서 한번 생각해보, 기도해보라 그랬어요. Тэгээ юу ч нэг залбираад үзтээ. Тэгээд хэллээ. 못하겠대요. За ер нь л чадахгүй юм байна гэнэ. 두 번째 또 얘기했어요. Би дахиад хоёр туудаага бүр онцгойлоо хэлсэн байна. 못하겠대요. Үнэндээ чадахгүй нэ л гэсэн байна. 세 번째 제가 화가 났어요. Гурав туудаага би хэлэхдээ жоо ууртай хэлж байгаа байхгүй. 하라고. Хий гэж штэ. 그래서 제가 뭐라고 그랬냐면 Тэгээ би юу гэж хэлсэн гэхээр 만약 이것을 안 하면 за хэрвээ чи энэ магтаалыг удирдахч болохгүй бол 하나님의 기름 부음이 딴 데로 갈 수 있다. Бурхны тосолгоо өөр газар руу явчих шүү. 협박했어요. Одоо бүр дарамтлж штэ. 그러더니 기도실로 들어가더라고요. Тэгсэн чинь айгуу сүрхээ залбирлахаа өрөөр яваад орчиж байна. 그래 하겠대요. Тэгээ гарч ирсэн би хийя гэж. 근데 놀라운 변화가 있었어요. Яг үнэндээ энд маш гайхамшигтай өөрчлөлт бий болсон гэсэн. 하겠다고 마음 먹은 날부터 За би хийя гэдэг зөвшөөрсөн яг тэр цаг тэр өдрөөс ахуулаад 레베카는 기도실에서 살기 시작했어요. ерөөсөө зогсоо зайгүй тэр залбирлын өрөөнд амьдэрдэг болж гисэн баг. 하루 7시간씩 기도하는 거예요. Өдөрт 7 цаг залбирч байгаа юм бүр. 예배인도 한 번을 위해서. Нэг мөрөглийн магтаалыг удирдахын тулд ч үү дээ. 한 번에 콘티를 짜려고 Тэгээ яг нэг магтаалынхаа тэр ингээ хөтөлбөрийг ингээ гаргах үедээ 하루 6시간 이상을 기도하는 거예요. 6 цаг тэр нэг цаг гарангийн төлөө те 6 цагийг залбирж байгаа зориулж байгаа байхгүй. 그리고 이 자매가 예배인도하러 나왔는데 Тэгээд мөргөл удирдахаар ингээ урд гараад ирсэн. 깜짝 놀랐어요. Үндэ бид шоконд орсон ба. 한 번도 예배인도 해본 자매가 아니에요. Нэг ч удаа мөргөл удирдах үзээгүй шүү дээ яг үнэндээ. 기름 부음이 임하기 시작. Гэтэл яг үнэндээ түүний магтаал удирдах үед эзний тосолгоо түүний дээр гайхамшигтайр байгааг мэдэрсэн ба. 성령님이 운행하기 시작해요. Ягаад гэвэл энэ чи ариун сүнс яаж ажиллаа хийж байгааг нь харагдсан. 그래서 하나님께서 이 자매를 높이기 시작했어요. Тэгээд энэ магтаалын удирдагч маань эзэн баг багаар өргөж гэлсэн. 지금은 이 자매가 전 세계 이 아시아권에서는 가장 영향력 있는 예배자 중에 하나입니다. Тэгэхээр одоогоор энэ хүн маань за яг дэлхийн хэмжээнд гэж яриад яг Азийн хэмжээнд шилдэг удирдагчдын нэгийн хэмжээнд одоо яригдахаар болжээ. 이 자매의 노래가 수많은 곳에서 번역되고 있어요. Тэгэхээр энэ удирдагч маань дуу те олон улсуудад олон оронд орчуулагдаад одоо магтаал болон өргөгдөж байна. 기억하세요? 할 수 없다고 했던 자매예요. Энэ хэн байсан гэдгийг одоо санаж байна уу те? Би чадахгүй гэж хэлсэн хүн шүү дээ. 하나님의 영이 함께 하시면 이렇게 됩니다. Харин эзний сүнс түүн дээр хамт байхад юу бий болсон бэ гэж гайхамшигтай зүйл болж. 여러분에도 그 기름 부음이 있길 바랍니다. Таны дээр ч гэсэн энэ гайхамшигтай эзний тосолгоо үнэхээр байх болтугай. 아멘. 아멘. 기도하겠습니다. 함께 залбирцгаая. 하나님, 당신의 마음을 구합니다. Бурхан минь яг одоо таны сэтгэлийг бид хүсэж байна.
당신의 마음 안에 숨겨진 것들을 풀어 주십시오. Таны сэтгэлийн гүнд байгаа хүслүүдээ та яг одоо тайлж өгөөч. 우리가 알기를 원합니다. Бид үнэхээр таныг таньж мэдмээр байна. 성령님 함께 해 주십시오. Ариун сүнс минь яг одоо хамт байж өгөөч. 당신의 아들을 증거해 주십시오. Та өөрийнхөө оршин байгааг бидэнд илчилж өгөөч. 예수님의 보혈로 우리를 덮어 주십시오. Есүсийн цусаар яг одоо биднийг хучиж өгөөч. 성령이여 이곳에 오시옵소서. Ариун сүнс минь яг одоо бидний дунд хамт байгаач. 우리의 눈을 뜨게 하소서. Та бидний нүдийг минь нээж өгөөч. 우리의 귀를 열어 주소서. Бидний сонрыг минь та мөн нээж өгөөч. 우리의 마음을 열어 주소서. Бидний зүртгэлийг та мөн нээж өгөөч. 악한 권세 틈타지 않게 하소서. Муу сүнсний довтлогоо орж ирэх та зайгүй болгож өгөөч. 예배하는 천사들을 보내 주소서. Мөргөлийг хамгаалах өөрийн тэнгэр элч нараа эзэм нь илгээж өгөөч. 감사합니다. Талархаж байна. 예수님의 이름으로 기도합니다. Есүсийн нэрээр залбирлаа. 아멘. Амен. 말씀 보겠습니다. Хамтдаа үгийг харцгаая. 사무엘상 1-р Самуэль номны 17장 17-р бүлгийн 34절입니다. 33-р 33절입니다. ишлэгийг бүгдээр харъя. Шинээр орчуулагдсан Библийн хуучин гэрээний 325 дугаар нүрэн дээр байна. 1-р Самуэль 17-гийн 33. 한번 읽어 주시죠, 같이. За би эндээс дуудъя. Магадгүй олсон нь давхар гүйлгээд хараарай. Тэгэхэд Саул Давидэд чи тэр Филист хүн рүү очиж түүнтэй тулалдаж чадахгүй. Чи ийм залуу баг хүн. Харин тэр залуу байхаасаа сэргэн хүн байсан гэв. 성경에 보면 가장 강력한 예배자가 한 명 등장합니다. Тэгэхээр Библийг бид харахад маш хүчрхэг эзний өмнө байгаа тэр мөргөл өргөжлөг нэг бид харж чадах нэ. 그는 역대 성경 인물 중에 제가 생각할 때 가장 강력한 예배자예요. Библийн олон бааtruудын дундаас хамгийн хүчрхэг Бурхныг хүндэтгэн мөргөж чаддаг нэгнийг бид өнөөдөр эндээс харах гэж байгаа. 하나님 그 사람을 찾으셨어요. Эзэн нэг хүнийг олсон байна. 오로지 다윗을 향해서만 하나님 그렇게 표현하셨어요. Зөвхөн эзэн үгээ хэлэхдээ онцгойлоод зөвхөн Давидэд хандаж л энэ үгийг хэлсэн байна. 그는 내 마음에 합한 자다. Миний зүрх сэтгэлд тохиромжтой таатай нэгэн гэж хэлсэн байна. 우리가 예배에 관해서 들으려고 이곳에 왔습니다. Бид өнөөдөр мөргөлийн талаар хамт суралцах гээд энэ газарт ирчээд байгаа. 하나님께서 받으시는 예배가 있어요. Бурхан эзэн өөртөө авдаг тэр мөргөл гэж байдаг, хүндэтгэл гэж байдаг. 그 의미는 그렇지 않은 예배도 있다는 거예요. Энэ нь ямар утгатай юм бэ гэхээр бүх мөргөл хүндэтгэлийг би өөртөө авдаггүй гэсэн утгач бас байна гэсэн үг. 다윗이 예배할 때마다 하나님의 영이 강력하게 임했어요. Давид эзэн Бурханыг хүндлэх болгонд түүний дээр эзний сүнс хүчтэйгээр буудаг байсан. 왜 그러냐는 거예요. За яагаад гэдэг асуулт гарч ирж байгаа. 왜 다윗이 예배할 때 하나님의 영이 강력해 임했냐는 거예요. Яагаад Давид мөргөл өргөхлөөр нь эзэнний сүнс түүн дээр ингээд хүчтэй буугаад байгаа юм бэ? 이 일에 대해서 우리는 질문해 봐야 돼요. Тэгэхээр яг энэ зүйлийн тухайд бид нар Библиэс харж байгаад асуулт тавих хэрэгтэй байна. 여러분 오늘 여러분이 읽은 그 장면은 За өнөөдрийн бид нар уншсан Библийн саяын хэсгийг хараад үзэхлээр 드디어 다윗이 등장하는 장면이에요. яг үүндээ энэ хэсгээс л Давид гэж хинбэ гэж одоо олон нийтэд танигдаж эхэлж байгаа үе. 다윗은 광야에서 아무도 알아보지 않는 존재였어요. Яагаад тэгэхээр Давид сүл газар түүнийг таньж мэддэг хүн байгаагүй. 그냥 목동이었어요. Зүгээр нэг те хургчин хончин байсан хүн. 아침부터 저녁까지 하루 종일 양을 치는 자였어요. Өглөөнөөс болоод орой түүний хийдэг ажил нь хонио хариулдаг ажил. 그런 다윗이 등장합니다. За гэтэл танигддаггүйсэн тэр нэг юм нь одоо олонний өмнө гарч ирж байна. 다윗이 등장했던 시점이 언제입니까? Түүний олонний өмнө гарч ирсэн үе нь яг ямар үе юм болоо гэж. 전쟁의 때입니다. Тэгэхээр дайны талбар дээр гэсэн үг байна л дээ. 이스라엘이 위기 상황 가운데 있었어요. Тулааны талбар буюу ялангуяа Израильчүүдийн хувьд маш хүнд нөхцөлд орсон яг тэр үед. 블레셋이 일어났습니다. За Филистчүүд тэдний эсрэг довтолж ирсэн байна. 오늘 제 이야기를 잘 들으셔야 돼요. За бүгдээ анхаарлаа дахиад төвлөрүүлээрэй. Миний ярих үгэнд анхаарлаа хандуулаарай. 하나님이 위기의 상황 때 왜 예배자를 들어 사용하셨는가? Яагаад хүнд хэцүү байгаа яг тэр үед эзэн Бурхныг хүндэлдэг нэгнийг эзэн өөрөө босгож ирсэн юм болоо. 이스라엘은 지금 위기입니다. За Израилийн хувьд бол маш хүнд буюу аюулд орчоод байна. 국가적 위기예요.
яг улсын хэмжээнд бүр аюулд орчоод байна. 여러분 전쟁을 앞두고 있는 것이죠. Тэгэхээр яг тулаанд орохгүй тийм хоёр улс ингээд хоёр талдаа гарчаад байж. 지금 한국도 여러분 잘 아는 것처럼 그래. 어렵죠. Та бүхэн ч солонгосыг сайн мэднэ. Хизээл бол хизээ тийм аюултай нөхцөл байгаа гэсэн. 기도해 주십시오. Мандаа улсын төлөө залбирч өгөөрэй. 제가 이번에 중동을 다녀왔어요. Middle East. Тэгээ би сая нөгөө газар дундын орнуудаар яваад ирсэн. 그 위험한 나라라고 생각하잖아요. Тэр их аюултай газар нут гэж хүмүүс ер нь ярьдаг шүү дээ. Хэцүү орн. 중동 목사님들 만났는데 Тэгээ тэнд байгаа пасторуудтай уулзаж үзлээ. 그분들이 저를 향해서 그러는 거예요. Тэгээ тэр хүмүүс надад дандаа ингэж яхаа. 내 당신을 위해서 기도해 주고 싶다고. Ерөөсөө өөрөө ч төлөө залбирч өгөө. 왜냐하면 제일 위험한 나라에서 왔다. Ягаад гэвэл маш хэцүү аюултай орноос ирсэн хүн байна гэх. 중동 목사님이 한국을 위해서 기도해 줘요. Тэгээ тэнд бидний ойлгож байгаагаар хүнд гэж ойлгож байгаа азэр хүмүүс тий солонгосныг пасторын төлөө залбирч өгөөд байна шүү дээ. 사실 한국 사람이 표현은 안 하지만 Яг үнэндээ солонгос хүмүүс энийг илэрхийлэхгүй байгаа боловч 전쟁의 소식을 들을 때마다 тэгээ дайны тухай ингээ ямар нэгэн мэдээ сонсогдох болгонд 약간의 두려움이 있습니다. тодорхой хэмжээний айдас байгаа. 특별히 할아버지 할머니들은 전쟁을 겪은 분들이에요. Ялангуяа бидний тий өвөө эмээ нарын хувьд болохоор дайн тулааныг үдцсэн хүмүүс байхгүй юу. 그래서 그분들은 전쟁이 얼마나 비참한지를 알아요. Тэдний хувьд дайн гэдэг ямар их хор уршигтай аюултай зүйл юу гэдгийг сайн мэддэг. 그분들은 정말 두려워하세요. Тэд бол үнэхээр айдсан дундаа байгаа гарцаагүй. 이스라엘이 지금 전쟁 앞에 있는 거예요. Тэгэхээр Израильчууд яг одоо Библиэрээс харахаар яг тулааны өмнө ирчээд байгаа. Аюулд орчоод байгаа байхгүй юу. 다윗이 등장했던 시점을 여러분 계속 생각하세요. Тэгээ бүгдээрээ дахиад бодороо Давид олонний өмнө ил гарсан үе нь ямар үе байсан бэ гэдгийг. 엄청난 위기입니다. Маш аюултай тий хүнд нөхцөлд байна. 여러분 전쟁에서 지면 어떻게 되나요? За хэрвээ хоёр улс тулалдлаа ялагдвал яах вэ? 노예가 되는 거예요. Ялагдлаа тэр мөчөөс боол болно гэсэн. 여자들은 팔려가는 거예요. Эмэгтэйчүүд нь тий одоо бүр зарагдаад 힘없는 아이들은 죽는 거예요. хүчгүй дорой хүүхдүүд яг амь насны эрсдэлд орно үхнэ гэсэн. 여러분 시리아를 보잖아요. Бүгдээрээ Сирийг харж байгаа тийм үү? Сирийг. 얼마나 비참합니까? Ямар өрөвдөлтөө, ямар хэцүү байна вэ? 몽골 여러분은 잘 모르시겠죠. Монголд бид нар байгаа юм чи яаж мэдвэ дээ үнэндээ. 여러분 항상 이기셨으니까. Яг л та дандаа л ялж исэн нөхдүүд үстэй. Ялагдаж сураагүй. 저희 한국은 맨날 졌기 때문에 알아요. Солонгос бол үргэлжил ялагддаг ус. Тэгээ амар мэдээд байгаа байхгүй. 지금 그런 상황입니다. Яг одоо тийм нөхцөлд байна гэсэн үг. 블레셋이 일어났어요. Филистичүүд тэдний эсрэг хүрээд ирчих. 그리고 누가 일어났습니까? Тэгээ тэднийг төлөөлөл болоод ирүүн тхэн гарч ирсэн бэлээ? 가장 그 싸움의 프로페셔널리스트라고 말하는 골리앗이 일어났어요. Жинхэнэ мэрэгжлийн дайчин гэж хэлэгдэх Голиат гараад ирж байгаа байхгүй. 그는 싸움에 능한 자래. Тэр тулаанд үнэхээр чадварлаг нэгэн гэж хэлсэн. 싸움을 잘하는 사람이라는 거예요. Үнэхээр тэр тулалдгал юм бол түүнд бүх юм байна гэсэн үг. 옛날 나라 목사님처럼. Яг өмнөх та бүхэн нараа пастрын амьдралыг мэддэг баг. Гэхдээ яг нараа шиг гэсэн үг. 창을 잘 썼어요. Ерөөсөө сэлмийг бол үнэхээр сайн эргүүлсэн байна. 엄청난 갑옷을 입고 있었어요. Түүний өмсөж байгаа өмсгөл хувцс гэж тийм үү. Үнэхээр 키가 엄청나게 컸어요. өндөр бие нуруу муруу амар өндөр. 그가 말하는 소리 앞에 모든 이스라엘 백성이 두려워했어요. Түүний гарч ирээд ярих яг тэр агшин тэр мөчөд тэнд байсан Израилийн бүх цэргүүд айдас давтсан байна. 두려움이 그들 안에 있었어요. Тэдний дотор ерөөсөө айдас үүрлчихэж байгаа байхгүй. 근데 여러분 우리는 압니다. 두려움은 하나님으로부터 온 것이 아니라는 것을 알아요. Тэгээ бид нэг зүйлийг мэддэг. Айдас гэдэг зүйл хизээж Бурханаас ирдэггүй гэдгийг бид нар мэддэг. 하나님에게는 두려움이 없어요. Яагаад гэвэл түүний хаанчлалд айдас гэж байхгүй. 그들은 유일하게 그 구약에 있는 나라들 중에 유일하게 하나님을 아는 족속들이었어요. Ялангуяа хуучин гэрээний тэр улс орнуудын дунд Израильчууд л зөвхөн Бурханыг мэддэг байсан ард түмэн шүү дээ. 이스라엘의 존재는 하나님을 대표하는 거예요. Тэгэхээр Израиль гэдэг орн бол Бурхан эзнийг төлөөлдөг ард түмэн байсан. Тэр тусмаа. 이스라엘이 없다면 Хэрвээ Израиль байхгүй бол 이스라엘이 믿는 하나님도 없는 거예요. тэдний итгэдэг Бурханч байхгүй гэсэн үг байхгүй юу? 이방 나라들은 자기들의 신을 섬기고 있었어요. Харин өөр улс орнууд өөр өөрсдийн химичтэйнүүдтэй мөрөгдөг ард түмэн байсан. 그러니까 이스라엘이란 나라는 굉장히 중요한 나라예요. Тэгэхээр Израиль гэдэг улс ямар улс вэ гэж үнэхээр чухал улс ахна.
그들은 하나님을 아는 자들이에요. Яагаад гэвэл тэд ялгардаг онцлог нь Бурхныг мэддэг ард түмэн. 여러분처럼 하나님을 아는 자들이에요. Тэгэхээр яг үнэндээ одоо бид нар Бурхныг мэдж байгаатай адилхан л гэсэн утгатай. 하나님을 경배하는 자들이에요. Тэгэхээр тэд Бурхны эснийг хүндэлдэг тийм ард түмэн. 하나님의 말씀을 아는 자들이에요. Бурхны үг юу вэ гэдгийг мэддэг ард түмэн. 하나님이 얼마나 크신지를 아는 자들이에요. Тэгээд Бурхан ямар агуу хүчрхэг болохыг мэддэг ард түмэн. 하나님이 모든 왕 중에 왕이란 걸 아는 자들이에요. Тэд ялангуяа тэр Бурхан эзэн маань бидний хаадын хаан гэдгийг мэддэг. 하나님이 이 땅에 창조주라는 것을 아는 자들이에요. Тэр Бурхан эзэн үнэхээр бүтээгч юу гэдгийг мэддэг ард түмэн. 근데 그들이 두려워했어요. Гэхдээ юу болсон бэ? Тэдэнд айдас бий болсон. 우리는 성경의 이 사건을 보면서 하나님의 눈이 어디에 가 있는 걸 봐야 돼요. Тэгэхээр бид яг ийм нөхцөл байдал донд Бурхны хараа хаашаа чиглэлсэн бэ гэдгийг бүгдээр нэг анзаарч үзье. 하나님의 눈은 블레셋에 있지 않았어요. Бурхны хараа филистчүүдийн дээр тогтоогүй шүү дээ. 하나님의 눈은 골리앗에 있지 않았어요. Мөн Голиотын дээрч байгаагүй. 하나님의 눈은 언제나 하나님을 아는 자들 위에 있어요. Харин Бурхны хараа үргэлж өөрийг нь таньж мэдэж өөртөө хамт байгаа нэгний дээр л байдаг гэж. 하나님은 당신의 교회에 관심 있으세요. Бурхан өнөөдөр та бүгдийн байгаа тэр чуулганд хараагаа тогтоодог. 근데 그들이 두려워하고 있어요. Гэтэл юу болсон бэ? Тэд айдас тавцчихад байгаа байхгүй. 무엇이 문제겠습니까? Тэгэхээр асуудал нь юундэ байгаа юм бэ гэж. 그때 이스라엘의 정치 시스템은 Тухайн үеийн Израильчуудын улс төрийн нөхцөл байдал нь 하나님 왕이 하나님의 명령을 듣고 그대로 움직이는 시스템이에요. ерөөсөө Бурхан эзний дуу хоолойг хаан хүлээж аваад тэрнийхэн дагуу улс орныг удирддаг ийм системтэй байсан. 하나님의 뜻대로 하는 정치예요. Юу гэсэн үг гэхээр Бурхан юу хүсэн түүний дагуу засаглалыг удирддаг. Яг тийм тогтолцоо байсан. 하나님이 되게 자세하게 말씀하세요. Тэгэхээр яг энэ үед ялангуяа Бурхан илүү тодорхой ярьдаг. Ингээрэй гэж. 왕은 그의 하나님의 음성을 들으면 되는 거예요. Гэтэл хаан яах ёстой вэ? Бурхан юу гэж хэлнэ? Түүний сонсоод түүний дагуу хийвэл хангалттай. 그리고 그대로 따르면 되는 거예요. Ерөөсөө тэгээ дагаа тэгэл болохоор байгаа үг нь. 그럼 이겨요. Тэгвэл ялалт байгуулдаг. 왜 누가 안 따르죠? 누가 안 따르죠? 하나님의 뜻을? Гэтэл яг одоо хэн Бурханы үсийг дагахгүй байна вэ гэж. 하나님의 명령을 듣고 그 명령대로 다스려야 할 사람이 있었어요. 다스리고 Бурханы 있는 үгийг сонсоод хүлээж аваад түүний үгийн дагуу хийх ёстой нэгэн хаан байсан. 그 사람이 누굽니까? Хэн бэлээ? 사울입니다. Саул хаан ба. 다윗이 그 상황을 봤어요. Тэгэхээр яг Давид яг энэ болоод байгаа нөхцөл байдлыг тэр нүдэрээ харсан ба. 나는 목동이지만 하나님을 아는데 Би яг хөө зүгээр хончид гэхдээ би Бурханыг мэддэг штэ. 누가 하나님의 이름을 저렇게 모욕하고 있지? Энэ одоо ямар нөхөр гарч ирээд Бурханы нэрийг дормжлоод байна. 저가 아무리 크더라 할지라도 Тэр хичнээн хүчрэг байна, агуу байна надад хамаагүй. 우리 하나님과는 비교가 될 수 없는데 Тэр миний Бурханы хайжууд юуч биш штэ уг нь. 그가 왜 하나님을 욕하는데도 내가 아는 이스라엘 우리 백성들은 가만히 있는 거지? Гэтэл тэр Бурхан эзний нэрийг доромжлон муулж яхад ягаад түүнийг хүндэлдэг мэддэг ард түмэн чимээгүй байгаад байгаа юм бол 그래서 다윗의 마음에 자기가 나가서 싸우려는 마음들이 생겼어요. тэгээ яг энэ үед яг энэ мөчөд Давидын дотор ерөөсө би явъя гэдэг сэтгэл төрчихөж байгаа. 그래서 왕에게 부탁하는 거예요 지금. Тэгээд хааны өмнөрөө хаанд хэлж байгаа. 내가 싸우겠다고 얘기하는 За 거예요. хаан намайг явуулч би гараа. 왕이여 절 보내주십시오. За хаан тийм намайг явуулч. 나 하나님을 압니다. Би Бурханыг мэддэг хүн байна. 제가 가면 이길 수 있습니다. Би очоод тулалдыг би ялж чадна. 저를 보내주십시오. Намайг явуулаач. 우리가 잘 아는 것처럼 다윗이 나가서 이깁니다. Бид сайн мэдж байгаа. Давид гарсан, тулалдсан, ялсан шүү дээ. 근데 그 전에 우리는 이 사건을 봐야 돼요. Тэгэхдээ тэр ялалт байгууллагын өмнө нь юу болсныг одоо бид нар харах гэж байгаа. 우린 결과를 알지만 이 사건을 봐야 돼요. Бид яг үр дүг мэдж байгаа. Тэгэхдээ өмнөх процессыг бүгдээр харцгаа. 다윗이 나가려고 합니다. Давид одоо явах гээд байгаа байхгүй би явъя. 근데 누가 말립니다. Гэтэл нэг хүн болиулж байгаа хэрэггүй. 누가 말립니까? Хэн битий яв гэсэн бэ? 사울 왕이 말립니다. Саул хаан битий гэж. 근데 사울이요 말릴 때 이유가 있어요. Тэгэхээр Саул түүнийг битий чи болохгүй гэж хэлэх нэг юм шалтгаан байгаад байгаа байхгүй. 그냥 막는 게 아니에요. Зүгээр за хэрэггүй гэж хэлэхгүй байгаа байхгүй. 그냥 다윗을 쫓아낸 게 아니에요. Чи одоо болиул буц гэж хэлээгүү. 이유를 들어서 막습니다. Тодорхой шалтгааныг хэлээд
Тийм учраас чи болохгүй гэж хэлж байгаа. 뭐라고 얘기합니까? За юу гэж хэлсэн бэ? 다윗아, Давида 너는 저 블레셋 사람과 싸울 수 없다. чи тэр Филист хүнтэй өрөөсөө тулдаж чадахгүй. 너는 싸울 수 없어. Чи өрөөсөө тулдаж чадахгүй. 너는 싸울 수 없어. Чи тулдаж 너는 싸울 수 чадахгүй. 없어. Чи яаж тулдах гээд байгаа юм 왜? бэ? Яагаад? 너는 소년이야. Чи өрөөсөө идэр залуу байна штэ. Үнэхээр баг байна штэ. 근데 그 사람은 용사야. Харин тэр ихэн бэ? Мэргэжлийн дайчин баатар шүү дээ. 너는 소년이야. Чи бол зүгээр нэг баг балчир нэгэн. 너는 그 사람은 Харин 용사야. тэр үнэхээр мэргэжлийн хүчрхэг дайчин. 소년은 용사를 바스를. 이길 수 없는 거야. Тэр баг жоохон хүүхдүүд тэр агуу нэгнийг яаж чаддгүй маа гэж хэлж. 여러분 틀린 말이 아닙니다. Энэ буруу үг биш шүү дээ тийм үү? 맞는 이야기입니다. Зөв үг. 어떻게 소년이 용사를 이깁니까? Яаж тэр идэр баг балчир нэгэнтэй тэр агуу тэр дайчныг ялах юм бэ яг үнэндээ. 합리적으로 생각하면 맞는 말이에요. Бид нар зүгээр оюунаараа бодоод үзээ л та ухаанаараа. Боломжгүй байхгүй юу? 사울은 합리적인 이유를 대요. Саул нөхцөл байдал одоо байгаа зүйлийг хараад ийм байна гэдгийг бодтойгоор хараад хэлж өгч байгаа. Тийм юм шиг харагдаж байгаа. 사울에게 있어서 소년은 어떤 이미지예요? Тэгэхээр Саулын хувьд тэр баг идэр залуу гэдэг ойлголт нь ямар ойлголт байх нь? 약한 사람, Сул дорой. 싸움의 경험도 없는 사람, Тулалдаж үдсэн туршлагууд баг. 더 준비해야 될 사람, Бэлтгэдэг шаардлагатай хүн. 더 트레이닝을 받아야 될 사람, Илүү ихтэй дайн дуудаад бүр сургагдах шаардлагатай. 자격이 없는 사람. Ямар нэгэн чадвар өгөгдөөгүй нэгэн. 이게 소년의 정의예요. Энэ нь идэр баг залуу гэдэг тодорхойлолтод орж байгаа. 사울에게 있어서 용사는 어떤 생각이었을까요? Харин Саулын хувьд тэр цэргийн жанжин Баатар гэдэг нь хэн бууж таарах нь? 용사는 준비된 사람이에요. Тэгэхээр Баатар хүн гэдэг одууд бэлтгэгдсэн үнийг хэлж байна. 사울의 생각에 있어서 용사는 준비된 사람이에요. Саул мэдж байгаа шүү дээ. Ер нь амьдралаасаа хараад бэлтгэгдсэн хүн Баатар бол доо гэж мэдж байгаа. 싸움의 경험이 많은 사람이에요. Олон удаа тулаанд орсон туршлагууд байгаа гэсэн үг. 트레이닝 된 사람이에요. Бүр бэлтгэгдсэн тийм үү, сургагдсан. 사울의 이야기는 이것입니다. Тийм учраас Саулын хэлээд байгаа үг нь энэ ах нь. 다윗, 네가 만약에 싸우고 싶다면 За хэрвээ чи үнэхээр тулалдмаар бол Давидаа 너도 용사가 되면 싸울 수 있어. чи Баатар болвол тулалдаж чадна. 용사는 용사가 싸우는 거야. Баатар чинь Баатар болвол Баатар хүнтэй тулалддаг юм аа. 네 마음은 알겠는데 Яг гоо сэтгэлийг чинь ойлгож чинь яг. 너는 자격이 없어. Тэгтээ чамд ямар нэгэн 넌 чадвар 준비가 안 нөхцөл 됐어. байгаа. Чи бэлтгэгдээгүй байна. 너는 힘이 없어. Чамд ер нь хүч байгаа мó? 근데 성경은 무엇을 말합니까? Гэтэл энэ чи Библи юу хэлээд байна вэ гэж? 성경은 Библиэлд 소년이 용사를 이겼다고 말하고 있어요. Библи дараа нь юу гэж хэлсэн бэ? Тэр баг залуу идэр нэгэн тэр хүчрхэг нэгнийг ялсан гэж хэлсэн биз дээ. 그렇다면 사울이 가졌던 용사의 패러다임은 뭘까요? Тэгвэл Саулын толгоон дотор байгаа тэр Баатар ирэн гэдэг ойлголт нь юу байх нь вэ? 왜 그는 하나님을 아는데도 용사에 갇혀 있을까요? Гэтэл Саул Бурхныг мэддэг. Тэгсэн хэрнээ Баатар гэдэг хүний ойлголтын доторх бодолд яагаад түгжигдэж вэ? 사울의 마음 안에 자리 잡고 있는 구조는 뭘까요? Саулын зүртгэлийн гүнд байгаа зүйл нь юу вэ? 그는 지금 누구를 믿고 있는 건가요? Тэр хүнд итгэж байгаа үйлээ уг нь. 그는 하나님 아는 사람이에요. Тэр Бурхныг мэддэг. Бид нар ойлгож байгаа. 하나님 뜻대로 해야 되는 사람이에요. Бүр нөхцөл байдал нь Бурхны хүслийн дагуу хийх ёстой нэгэн байхгүй юу? 근데 그렇게 하고 있지 않아요. Гэтэл яг одоо тийм юм болсонгүй шүү дээ. 그렇다면 우리는 용사가 뭔지를 성경에서 봐야 돼요. Тэгэхээр бид Баатар хүн гэж ямар хүнийг хэлж байгаа бүгдээрээ Библийн хүнцээс нь харъя л та. 이 용사에 대한 언급이 창세기 말씀에 나옵니다. Тэгэхээр энэ Баатарын тухай ойлголт маань бүр Эхлэл номноос эхэлж байгаа. 창세기 10장을 가보십시오. За бүгдээрээ Эхлэл номны 10 дугаар бүлэг дээр очие. 사울이 그렇게 원했던 용사가 뭔지, Саулын хүсээд байгаа бүр зүртгэлд нь суучаад байгаа Баатарын тухай ойлголт нь юу юм гэдгийг харъя. 10장 8절 한번 읽어보십시오. За бүгдээрээ Эхлэл номны 10 дугаар бүлгийн 8 дугаар ишлэлийг харъя. 같이 읽어주세요. За бүгдээрээ Библиэс олцсон гэж ойлгоод хамт уншигураа. Кушин Немродыг төрүүлсэн бөгөөд тэр нь газар дэлхий дээрх хүчрхэг нэгэн болжээ. 성경에 니므롯이라는 사람이 나옵니다. Энд чинь Немрод гэдэг хүний тухай хэлж 근데 이 사람 байгаа. 누구라고 나옵니까? Энэ хүнийг ямар хүн гэсэн бэ? 이 사람은 첫 용사래요. Анхны Баатар буюу хүчрхэг нэгэн гэж хэлж байгаа. 여러분 용사의 이미지가 있죠?
Тэгэхээр баатар гэдэг хүний нэг юм ойлголт байна тийм үү? Ямар хүнийг хэлэх вэ гэдэг. 9절 10절 같이 읽어주세요. За тэгээ 9 дугаар ишлэлийг бүгдээрээ хараа. 9 10 дугаар ишлэл хамтдаа уншъя. Гурай. Тэрээр эзний өмнө чадaltaй анчин байв. Тиймээс эзний өмнө чадaltaй анчин Немрод гэсэн яриа бий болжээ. Түүний хаанчлал нь Шинарын газар нутагдах Бабел, Ерэх, Аккад, Калнегаас эхэлжээ. 10절도 읽으셨죠? 예. 성경에서 나온 이 니므롯이라는 사람이 용사라고 되어 있는데 Библиэлд хүчрхэг нэгэн буюу тэр Баатар гэдэг үгний үндэс тий. Тэгээд Немрод гэдэг хүнээр илрэн гарч ирсэн хамгийн агуудаа. 이 용사의 실제적인 의미는 Тэгэхээр энэ Баатар гэдэг хүний одоо үндсэн их ойлголт маань 사실 부정적인 단어입니다. үнэндээ их гоё үг биш. сөрөг утгатай үг байна. сөрөг утгатай. 폭군이라는 거예요. Одоо 폭군, 그러니까 막 난폭한 자. тэгэхээр яг үнэ Библиэлд хэлсэн байгаачлан хүчрхийлдэг нэгэн гэсэн утга байхгүй. хүчрхийлдэг. 좋은 뜻이 아니에요. Энэ бол их сайхан утга бол биш байгаа. 짐승 같은 자라는 거예요. хүчрхэг буюу зэрлэг тий араатан гэсэн утгыг 그 илэрхийлж. 짐승 같은 자가 머물렀던 땅이 어디예요? Тэр зэрлэг араатан мэд хүчрхэг нэгний байсан газар нь ямар газар гэж юу? 바벨 땅입니다. Бабел гэсэн байна. 이 바벨은 어느 곳입니까? Бабел гэж ямар газар вүлээ бүгдээрээ мэдэн штэ. 창세기 11장에 가면 Библийн Эхлэл номны 11-р бүлэг дээр очингууд 용사들이 머물렀던 그 땅에서 뭐가 나옵니까? тэр хүчрхэг баатруудын байсан тэр газарт юу бий боллоо? 하나님을 대적하는 바벨탑이 만들어졌어요. Бурхныг эсэргүүцэж түүний эсрэг тулахын төлөөх цамхтыг байгуулсан шүү дээ. 용사가 다스리는 세상은 어떤 세상이에요? Тэр зэрлэг анаатмд хүчрхэг хүмүүс ноёлоо захирахлаар юу бий болчихвоо? 힘이 제일 중요한 세상이에요. Яагаад гэвэл энэ үед чинь хүч чадал гэдэг нь хамгийн чухал зүйл нь аахгүй. 힘만 있으면 왕이 될 수 있는 거예요. хүчрхэг байвал хаан болчихно. 그렇기 때문에 내가 더 높이 올라가기 위해서는 남보다 더 많은 것들을 가져야 돼요. Тэгэхээр бусдаас илүү байхын тулд өшөө илүү дээшээ бусадтай харьцуулахгүй байхын тулд тэдэнд байхгүй зүйлийг бий болгоно гэдэг ойлголтууд үүсчихэж байгаа. 짐승의 세계를 보십시오. Тэр амтны ертөнцийг бүгдээр нэг харъя л да. 피라미드로 되어 있습니다. 트라이앵글. За ингээ пирамид гэсэн ойлголт байна. 맨 위에 누가 있습니까? хамгийн дээр нь юу вэ нөө? 뭐 사자가 있겠죠? За арслан байж таараа амтны ертөнцийн. 왜 맨 위에 사자가 있을까요? Яагаад хамгийн дээр нь арслан байгаа юм бэ гэж? 가장 힘이 세기 때문에 있는 거예요. хамгийн хүчтэй учраас байна гэсэн утгатай. 그래서 사자를 왕이라고 얘기하는 거예요. Тийм учраас тэр нь амтны хаан болчихж байгаа шүү дээ. 이 자리를 뺏고 싶으면 Хэрвээ энэ байр суурийг нь би нурааж унгая гэвэл, буулгая гэвэл 간단해요. маш энгийн амархан. 사자보다 더 센 존재가 되면 되는 거예요. Арслангаас илүү нэгэн болчвол түүний дээр хаан болчих болно л гэсэн утгатай. 이런 구조는 Яг энэ систем те энэ тогтолцоо маань 누가 제일 고생할까요? хэн хамгийн их зовх вэ? 힘이 없는 자들이, хүчгүүн, дороо, 가진 것이 없는 자들이, чадалгүй, юу ч байхгүй, 자격이 없는 자들. чадваргүй. 이게 짐승의 세계예요. Тэгэхээр энэ амьтны ертөнц шүү дээ яг. 그러니까 이런 세계는, 이런 구조는 Тэгэхээр энэ тогтолцоо, энэ систем маань 뭐가 많을까요? юугаараа өөр юм бэ? 경쟁하는 거예요. хоорондоо үргэлж өрсөлдөж идэг. өөр хоорондоо. 내가 저 사람보다 Би түүнээс арай 나은 포지션을 가지려면 илүү нэгэн байя гэвэл 내가 저 사람보다 더 많이 가져야 되는 거예요. тэгэхээр би түүнээс илүү юмтай болох шаардлагатай. 내가 더 힘이 세야 되는 거예요. Би тэгээд хүчрэг болчлоо. 뭐 예배팀이니까 예를 들어 봅시다. 예배팀의 예를 들어 봅시다. За одоо бүгдээрээ мөргөлийн хэсэгт үйлчилж байгаа хүмүүсийг жишээ татаад үзье л да. 어떤 사람이 건반을 잘 쳤어요. За хин нэгэн ингээд комбайн өгч байна ингээд сайн гой тоглолчлоо. 막 다 알아줘요. 다 알아줘 막. Тэгээ бүгдээрээ үнэхээр сайн чадвар. 건반 잘 친다. үнэхээр сайн тоглож шүү. 너무 좋다. үнэхээр гоё байна. 얼마나 뿌듯해. Тэгээ сэтгэл нэг л те цаанаа нэг юм 얼마나 ханамжтай. 좋습니까? Хичнээн гоё вэ. 근데 문제는 뭐예요? Тэгээ асуудал нь юу вэ? 어느 날 갑자기 нэг өдөр 이 사람보다 훨씬 잘 치는 사람이 들어왔어요. өшөө илүү сайн тоглож чаддаг чадвартай хүн ороод ирлээ л дээ. 그래서 사람들이 얘기하는 거예요. Тэгээ хүмүүс хэлж байгаа. 훨씬 잘 쳐. Нөгөөдгөө чи хамаагүй дээр юм байна. 저 사람이 치면 느낌이 달라. Тэгээд энэс нөгөөдгөө тоглохоор арай мэдрэмж нь ондоо юм байна. 모든 사람이 그 사람만 보기 시작하는 거예요. Тэнгүүд бүгдээрээ л нөгөө хүнийг
арай илүү чадвартай хараад эхэлчихэ. 모든 사람이 그 사람만 주목하는 거예요. Бүгдээрээ л түүн дээр анхаарлаа төвлөрүүлчихлээ. 원래 있던 사람 마음은 어떨까요? Өмнө нь байсан хүний сэтгэл нь яах вэ? 만약에 하나님 나라의 마음을 갖고 있다면 Хэрвээ тэр өмнөх хүн маань бурхны сэтгэлийг тээж байгаа бол 그 자리에 양보했을 거예요. магадгүй байр суурь тавиад өгөх байх. За та өөрөө тоглоо. 그런데 그 마음에 용사의 패러다임이 있다면 사울처럼 Харин дотор нь савуу шиг тэр хүчлэг гэдэг ойлголттой болвол 나보다 피아노 잘 치는 사람이 왔어? надаас илүү сайн тоглодог үрээд ирчихв. 저 손을 꺾어버려야 될 텐데. Хурыг нь хулаа хийчихсэн. 마음이 막 불편한 거야. Ингээд сэтгэл нь айгүй төвөгтэй, түгшүүртэй, зовиртой болчих. 왜 그럴까요? За яагаад вэ? 그 불편함이 어디로부터 오는 거예요? Энэ зовир нь энэ зүйл нь хаанаас үрээд ирвэ? 경쟁이에요. Өрсөлдөөнөөс гараад ирлээ шүү дээ. 나보다 더 센 존재가 나타나는 거예요. Надаас илүү агуу хүчтэй чадвартай нэгэн гараад ирлээ гэдэг зүйл дээр. 이게 무슨 구조예요? Энэ ямар тогтолцоо гэж би сая хэлвэ? 용사의 구조인 거예요. Тэр хүчрхэг зэрлэг араатан шинжтэй тогтолцооны тухай хэлээд байна. 제가 목사입니다. Я би пасторгүй. 제가 만약에 목사인데 용사의 구조를 갖고 있다면 Хэрвээ би пастор хэрнээ яг энэ хүчрхэг араатны тогтолцоо систем донд би байгаа бол 이런 일이 벌어질 거예요. ийм зүйлүүд бий болох байх. 제가 저희 교회에서 막 설교를 해요. За би ингээд цуглаан дээр ингээд номлол тэг үг дамжуулж байна. 제가 담임 목사님이에요. За би чинь тэргүүн пастор шүү. 사람들이 와 우리 목사님 설교 좋다고 얘기해요. Өө манай пастор үнэхээр номлолтой агуу гэл. 은혜 받았습니다 얘기해. Пастораа таны үгнээс маш их ивэл авлаа гэлээ. 그냥 어느 날 제가 Гэсэн нэг өдөр 스스로 생각하는 거예요. тэгээ би дотор ингэж бодчихлээ. 나 설교 좋아. Би ер нь номлохтой ер нь 감사하다. тасарчжээ гэж бодъё. 근데 어느 날 제가 어디 가는데 부목사님에게 시켰어요. Тэгээ би аль нэг өөр газар руу явах болоод нөгөө туслах пастораараа сургаал заалгалаа эсний өдөр. 나 대신 설교를 좀 해달라고. За миний оронд эсний өдөр үг дамжуулаарай. 그래서 제가 어딜 갔다 왔어요. Тэгээ би ингээд нэг өөр газар очиж 저 хүрээд ирлээ. 부목사님이 설교했어요. Тэгээ нэг туслах пасторын үг дамжуулсан байгаа шүү дээ. 근데 사람들이 그러는 거예요. Тэгсэн хүмүүс тэгж байна. 목사님, Пастораа 부목사님 설교 엄청 잘해요. туслах пастороос үнэхээр гайхамшигтай сургаал зааж байна. 목사님도 좋은데 Уг нь та дажгүй л дээ. 부목사님도 엄청 좋아요. Харин туслах пастор бүр лаг байна гэх. 부목사님 설교할 때 거의 교인 대부분이 울었어요. Туслах пастор сургаал дамжуулсан манай цуглааны талаас ихэнх хүн үйлсэн шүү дээ бүр. 그럼 처음에 그 말을 들었을 때 제 Энэ үгийг би анх сонсох юм бол 마음이 좋았을 거예요. эхний үедээ бол гайгүй байх бах. Ашгүй дээ. 잘하니까 좋지. За үнэхээр сайн байгуул үнэхээр сайн байна. 근데 사람들이 계속 얘기하는 거야. Нөгөө хүмүүс чинь тэгээ зогсдгүй дахин Keep яриад talking. байгаа байхгүй. 계속 얘기하는 거야. Үргэлжлүүлээ яриад байна тэрний 우리 тухай. 부목사님 너무 좋다고 얘기하는 거야. Туслах пастор үнэхээр сайн гэдээ байн яриад байна. 제가 만약에 용사의 구조를 갖고 있다면 Хэрвээ би энэ хүчрхэг зэрлэг араатан гэдэг систем тогтолцоон дотор байсан буюу байгаа бол 나를 위협하는 존재가 나타났잖아요. надтай өрсөлдөг нэгэн гараад ирлээ шүү дээ яг одоо. 제가 뭐 하는 거예요? Тэгээ би одоо яах ёстой болох вэ? 경쟁하는 거예요. Өрсөлдөхөөс өөр аргагүй болох нь. 그럼 제가 그 다음 날 엘더들을 부릅니다. Тэгээ би дараагийн өдөр нь нөгөө ахлагчдаараа дуудана шүү дээ. 그리고 회의를 합니다. Хуралдана. 나라 목사님한테 메일이 왔습니다. Нараа пастороос ингээд захиа ирлээ. 좋은 목사님을 보내달라고. Нэг сайн пастор явуулаач гэж шүү. 그래서 우리 부목사님을 보내기로 Тэгэхээр 결정했어요. одоо бүгдээрээ туслах пастороо явуулсан дээр баха. 제거하는 거예요. Ингээд өөрийнхөө замаас зайлуулчлаа шүү дээ би. 이게 용사예요. Энэ бол нөгөө хүчрхэг 오직 힘에 관심이 тогтолцоо. 있어요. Зөвхөн хүч чадал бүх юмн дээр өрсөлддөг тогтолцоо. 그 하나님을 믿고 있지만 За хэдийгээр бурханд итгэж байгаа ч гэсэн 이 마음의 장소에는 하나님 안 계셔요. түүний зүрхсэтгэлийнх нь орон зайд бурхны орон зай алга байна. 입으로는 하나님을 찬양하지만 Амаараа бурхныг магтаж байгаа хэдий боловч 이 마음은 힘의 구조로 가득 찬 거예요. харин энэ дотор нь юу вэ? Үргэлж нөгөө өрсөлдөөнүүдэлд дүүрэн байна. 여러분 그 용사들이 바벨탑을 만듭니다. Тэр хүчрхэг гэж хэлэх хүмүүс яасан бэ? Бабел цамхгийг бий болгосон гэдгийг санаарай. 바벨탑의 뜻이 뭐예요? Бабел гэдэг цамхгийн нэр утга нь юу вэ? 바벨탑의 목적이 뭡니까? Бий болгогдсон зорилго нь юу вэ? Баригдсан зорилго нь 창세기 11장 4절을 보세요. 11-ийн 4-р эшлэгийг бүгдээрээ харъя. Тэгээд тэд за хөдөлцгөө бүгдээрээ хот болон тэнгэр тулам оройтой өндөр цамхыг барьж байгуулан нэрээ алдар шуулцгаая. Истэгээс бид бүх дэлхий дээр тарж бутрах болно гэж хэлэлцжээ. 그 탑 꼭대기를 하늘에 닿게 하자. Тэнгэр тулам оройтой гэж хэлсэн байна. 목적은 뭡니까? зорилго нь юу вэ? 우리 이름을 알리자. Өөртөөгөө нэрийг таниулчихъя. 유명하게 만들자. Өөртөөгөө
таниулах гэдэг шүү дээ. Өөртөө ил гаргах гэдэг. 내가 저 사람보다 얼마나 나은 존재인지를 증명해야 되는 거예요. Бид нар хүчрэг гэж одоо нэрлэгдсэн яг энэ үедээ хүчрэг чигээрээ бүгдээрээ алдаршаа. 목사님들 모임에 갔어요? Пасторуудын одоо цугларалтанд очлоо. 이런 용사의 구조를 갖고 있다면 Ийм хүчрэг баатрын ийм системийн донд байгаа бол 우리 교회 지금 1000명인데 одоо манай чуулганы итгэгчдэр 1000 хүн байна. 어떤 목사님 교회가 10,000명이야. Тэгсэн өөр нэг цуглааны пастор 100000 итгэгчтэй. 그 앞에서 주눅 드는 거예요. Тэгээд нөгөө пасторууд уулзалтан дээр очиж 100000 итгэгчтэй пастор юм очоод би ингээд холхимд бууччих байгаа байхгүй. 어떤 목사님은 Өөр нэг пастор 몇십 명밖에 안 돼. нэг хэдхэн 10 хүнтэй, хэдэн 10 хүнтэй. 그분은 고개도 못 드는 거예요. Тэгэхээр нөгөө нэг бүр ингээд ширтэж харж чадахгүй байх нь шүү дээ. 왜? Яагаад? 용사의 구조니까. Нөгөө хүчрэг тий энэ тогтолцоогоор байна шүү дээ. 여기서 힘 있는 자는 누구예요? Энд чи хүчрэг нэгэн гэж хэнийг хэлээд байгаа юм бэ? 유명한 사람이에요. Алдартай хүнийг хэлээд байна. 교회가 큰 사람이에요. Чуулган нь том болсон хүнийг хэлээд байна. 이름이 알려진 사람이에요. Алидийн олон мэдэгдчихсэн хүн байна гэж хэлээд байгаа. 이게 용사예요. Энэ нөгөө хүчрэг гэдэг 용사의 үг. 구조고 이게 바벨탑이에요. Энэ нь явсаар байгаа жаасан Бабелийн цамхгийг бий болгосон шүү дээ. 그래서 교회끼리 경쟁하는 거예요. Тийм учраас чуулганууд хоорондоо өрсөлдөж эхэлдэг. 우리 예배팀이 저의 예배팀보다 나아야 되는데 Одоо манай мөргөлийн магтаалын хэсэг нөгөө хэсгээс хамаагүй илүү дээр байх хэвээр. 그 목적은 무엇입니까? Энийний зорилго нь юу юм бэ? 존중하는 것이 없어요. Нөгөө бие биендээ хүндэтгэх, найр тавих гэдэг ойлголтууд алга 서로 болчихсон. 세워주는 것이 없어요. Бусдыг босхи өөрөөсөө илүү болгох гэдэг ойлголтууд нь алга. 오직 힘을 갖고 있는 자가 왕이 되는 거예요. Зөвхөн л би юмтай болоод би хүчрэгжээд би танигд энийг л бодоод байна шүү дээ. 그게 목적이 돼버린 거예요. Энэ нь нөгөө гол зорилго нь болоо явчихлаа. 껍데기만 남은 거예요. Ерөөсөө зөвхөн хальс мэт байдлыг л хараад байна шүү дээ. 하나님의 영이 없는 거예요. Бурхны сүнс түүний дотор алга. 모양은 하나님을 경배한다고 얘기하지만 Хэдийгээр хэлбэр нь гадна талдаа Бурхны хүндлэх ёстой л гэж яриад байгаа. 전혀 그 마음은 다른 것을 꿈꾸고 있는 거예요. Гэтэл түүний сэтгэлийнх нь хандлага нь шал ондоо тийшээ явцсан байна. 이런 것을 우리는 종교라고 얘기해요. Үүнийг бид нар нэг үгээр хэлэх юм бол энийг шашин гэж хэлдэг, шашинлаг гэж хэлдэг. 종교적인 시스템에는 하나님의 영이 없어요. Шашинлаг систем тогтолцоон донд Бурхны сүнс яаж орших юм бэ? 거기에는 묶음밖에 없어요. Яагаад гэвэл энэ чинь зөвхөн хүлээсэл байх болно. 내 말 안 들어? 내 말 들어야 돼 너. За одоо өөр хоорондоо тийм үү? Чи миний үгийг сонсох ёстой гэж хэлдэг. 모든 사람이 묶여 있어요. Бүхий л хүмүүс тэр зүйл дотор нь хүлэгдэх болно. 두려움이 가득해요. Тэгээ айдсууд бий болж штэ тодорхой хэмжээний. 그 조직에서 떨어져 나가는 것을 두려워해요. Тэр тогтолцоо, тэр системнээс гараад явна гэдгээс айж байна. 왜? 대부분이 그렇게 살아가니까. Яагаад гэвэл өнөөдөр чинь нийтээрээ явахгүй болохгүй нийгэмд байна гэж тэд өөрсдөө хараад байна. 그 구조에서 성공하고 싶으면 Тэр систем, тэр тогтолцоон донд одоо байгаа яг тэр байгаа байр суурин дотроо амжилтанд хүрэх гэж бодож байгаа бол 힘 있는 자 옆에 붙으면 되는 거예요. хүчтэй хүмүүсийн игнэнд нь ороо явчиход болох нь байна шүү дээ. 그리고 경쟁에서 올라가면 되는 거예요. Тэгэх юм бол яг нөгөө туулан өрсөлдөөнд та өөрийн ихгүй дэше гараад ирнэ гэсэн. 여러분 하나님을 대적하는 바벨은 Бурхныг эсэргүүцэж байгаа Бабелийн цамхаг гэдэг ойлголт маань 우리에게 많은 자격을 요구해요. биднээс маш олон чадваруудыг шаарддаг. Чи ийм юмтай байх ёстой л гэдэг. 너 적어도 예배하려면 이런 자격이 있어야 돼. За чи хэрвээ мөргөлд нэг ийм үйлчлэл хийх гэж байгаа бол чи ийм байх ёстой. 너 적어도 복음을 전하려면 이런 자격이 있어야 Чи 돼. ядаж сайн мэдээ тараахын тулд ийм зүйлүүд чамд байх ёстой. 너 닥터 디그리 있어? Чамд докторийн зэрэг байгаа юм уу? 목사 되려면 닥터가 있어야 돼. Чи хэрвээ үнэхээр сайн пастор болоё гэж юм чамд докторийн зэрэг байх ёстой шүү дээ. 모든 사람이 닥터를 갖고 있잖아. Харалтаа тэр алдартай бүгд л докторийн зэрэгтэй байгаа үстэй. 너도 공부해서 닥터를 따야 돼. Тийм учраас чи сурах ёстой заавал тэгээ сураа чи доктор бол тэгжиж чи. 너 만약에 닥터 디그리가 없으면 여기서 너는 무능한 목사야. Хэрвээ чи докторийн зэрэг хамгаалж чадахгүй пастор болоё гэж байгаа чи тэгэл зүгээр л энгийн нэг юм байна. 자기를 시스템 안에 넣습니다. Ингээд бид өөрсдөө нэг ийм тогтолцоон дотор оруулчлаа. 그렇게 묶어버립니다. Тэгээ тэрэн дотор нь бид нар хүлэгдчихэж байгаа. 예배팀도 마찬가지입니다. Магтаалын багчсан өнөөс ангид оршихгүй. 만약에 예배팀이 이 용사의 구조를 갖고 있다면 Хэрвээ Магтаалын баг дотор ч гэсэн яг энэ хүчрэг гэдэг энэ систем тогтолцоо байгаа бол 기름 부음 받은 자를 세워야 될 텐데 уг нь тослогдсон нэг нь тэнцээ үйлчлэх ёстой шүү дээ. 누구를 세워요? Харин хэнийг босгон байгуулад байна уу? 힘 있는 사람에게 말 잘 듣는 사람을 세우는 거예요. Үг сайн сонсдог тэр нэг тэр хүчрэг нэг томилчод байна. 하나님의 뜻과 관계없어요. Бурхны хүсэл хаана байна байх бог тамаа байхгүй. 그 예배팀에서 제일 힘센 사람에게 말 잘 들으면 예배팀 쓰는 거예요.
Тийм учраас өөрт нь таалагддаг. Үгийг нь дуулууртаа сонсдог. одоогоор чадaltaй хүчтэй байгаа тэр нэгэн тэнд үйлчилж байна гэвэл 여러분 얼마나 피곤한 세상입니까? тэгвэл энэ ямар те хэцүү. 나를 보여줘야 돼요. 계속. Би үргэлжил өөрийгөө харуулж явах хэрэгтэй тийм. 나를 계속 증명해야 돼요. Би үргэлжил өөрийгөө баталж явах хэрэгтэй. таниулж явах хэрэгтэй. 내가 어떤 사람인지 증명해야 되는 거예요. ерөөсөө би хэн гэж байна? Би ер нь хэн билээ гэдгийг харуулах гэдэг байгаа байхгүй. 내가 성공한 사역자라면 хэрвээ би амжилтанд хүрсэн хончин хүн байна. 그런 пастор хүн байна 세상의 гэвэл 기준에 봤을 때 яг энэ дэлхийн бий болгосон энэ тогтолцооны дунд 제가 수천 명 앞에서 설교해야 되는 거예요. хичнээн олон мянган хүний өмнө би номлох шаардлагатай болох. Тийм чадвартай болох ёстой вэ гэж. 그러면 저는 성공한 사역자예요. Тэгэхдээ энэ зүйлгүйгээр би амжилтанд хүрлээ. 근데 제가 한두 명 모인 곳에서 제가 설교하고 있다면 хэрвээ нэг хоёр хүн байгаа газар би номлол хийгээ зогсож байвал 세상의 눈에서 볼 때 전 실패한 사람이에요. дэлхийн хүмүүсийн нүдээр харуулцаа энэ пастор ямар ч амжилтгүй байна гэж хэлнэ. 계속 나를 증명해야 되는 거예요. Тэгэхээр үргэлжил өөрийгөө таниулах шаардлага энэ ч бий болж байгаа. 성공한 사역자가 되고 싶다. Энэ системийн дотор би ерөөсөө амжилттай, чадвартай, лагтай, сүрхийн нэгэн байяа гэдэг л ойлголт руу орно. 유명한 사역자가 되고 싶다. Би алдартай, үнэхээр олон танигдсан од шиг тийм пастор бай. 그래서 나의 이름을 알리자. Тэгээ би өөрийнхөө нэрийг ерөөсөө бүх хүн таниулчих. 우리 팀을 알리자. өөрийнхөө баг үйлчлдэг багаа би бусдад таниулъя. 유명하게 되자. ерөөсөө би алдартай л болъё. 우리 교회를 알리자. өөрийнхөө чуулганыхаа нэрийг бүр олон таниулчих. 인정받자. хүлээн зөвшөөрөгдөе. 그런 시스템은 Яг энэ тогтолцоо, энэ систем нь 사람을 묶기 시작합니다. хүмүүсийг хүлж эхэлдэг. 너 알리고 싶으면 그 정도로 안 돼. 더 연습해. хэрвээ чи үнэхээр олон танигдчих байгаа бол өшөө илүү зүтэг, өшөө илүү чармай. 그렇게 노래 못해서 누가 들어? чиний дуулж байгаа чадвар ийм байхад хэн чамайг сонсох юм? Тоо Хэн 연습해. чамайг үнэлэх юм? өшөө илүү зүтэг. 알려야 되잖아. чи өөрийгөө мэдүүлэх гэж байгаа өшөөсөө давтаад. 우리 팀을 알려야 되잖아. одоо бид өөрсдөө багаараа таниулах гэдэг байгаа. чи саад ууж болох. 우리가 우리를 알리지 않으면 아무도 우리를 안 알아줄 거야. хэрвээ бид зүтгэж чармааж өөрсдөө таниулахгүй бол тэд мэдэхгүй шүү дээ. 계속 증명하는 거예요. үнгээл үргэлжил өөрийгөө таниулах өөр зорилгоор хөтлөгдөөд. 동창생들끼리 모였어요. тэгэхээр одоо нэг ангийн төгсөгчдөр хамтдаа уулзсан. 오랜만에 다 반가웠어요. одоо бүгдээрээ удаан хугацааны дараа уулзсан. одоо нэг ангийн төгсөлтийн пасторууд гэсэн үг шүү. 그 동창회가 끝나고 집에 갈 때 тэгээ ингээд бүгдээрээ цагаа уулзаж учраас сайн сайхан байгаад харлаа. гэр 미묘한 기운이 흘러요. рүүгээ явж байгаа. тэгвэл гэр рүү явах цам нэг тийм уйтгартай. 어떤 동창생 차는 차가 벤틀리에, 포르쉐. нөгөө ангийн минь нэг төгсөгч нөгөө нэг пастор маань Bentley, 포르쉐. Porsche. Very nice car, super luxury car. За би нэг машин сайн мэдгүй болохоор Porsche гэсэн үү гэдэг машин унж байгаа юм байна. 주머니에서 띡띡 했는데 포르쉐가 딱 켜져. ерөөсөө харманаас төлхөөр гаргаад нэг юм дарсан машин тэгээд энэ ч онгойж. 와우. гайхаж. 성공했네. энэ амжилтанд хүрчихжээ. 이 차가 그 사람을 증명하고 있는 거예요. тэгэхээр тэр машин нь тухайн хүнийг тодорхойлж өгч байгаа. 근데 저 사람은 харин нөгөө хүн нь 교회에서 일한대. цуглаанд ажиллаж байгаа. цуглаан дээр ажиллаж байгаа. 교회 간사님이야. цуглаан 직업이 교회 간사야. зүгээр цуглааны нэг зүгээр нэг багш хүн. 같은 친구인데 уг нь адилхан те. нэг үеийг штэ уул. 이 사람이 삑삑했는데 ингээд уг нь юугаа дарсан машин төлхөрийг 교회 봉고차가 켜져. тэгсэн чинь нөгөө нэг юу микро машин гараад ирчих. тэр насч яахгүй. 아유 힘들겠다. энэ ч айгүй хэцүү амьдарч байгаа юм дөө. 여러분 호텔에 가보세요. бүгдээр нэг буудалд очиад үзээрэй. 좋은 차를 타고 들어가고 лаглаг машинтай хүмүүс тийш ороод байна. 나이스 슈트를 입고 маш гой сайхан те. 그럼 문을 막 열어줄 거예요. хүмүүсэнгүүд нь хаалгаа 웰컴 할 거예요. давтаа мойлгож үжигтэй юм бол. 근데 여러분이 말 타다 온 그 복장을 그대로 морь унс нөгөө дээлтэйгээ морио унчихсан. 5스타 호텔에 가보세요. 5 удаа буудлын өмнө очиж зогссон. 오 잠깐만요. байж байгаа хөөй гэдэг. 여긴 당신 같은 사람이 올 곳이 아니에요. энэ таньшиг хүн ирэх газар биш ээ. энэ чи 5 удаа гэдэг. 뭘로 평가해요? юугаар тодорхойлоод байна вэ? 보여지는 것들. харагдаж байгаа зүйлээр нь. 이 세상은 어떤 구조예요? энэ дэлхийн систем ямар тогтолцоог та сайн мэдж байгаа. 계속 증명하라는 거예요.
үргэлж өөрийгөө таниулах, харагдах, олон танигдах гэдэг энэ систем. 네 자신을 증명해봐. Чи өөрийгөөсөө харуулаа. 너희 예배팀이 얼마나 기름 부음 있는지 Өөрийгөө шав. 증명해봐. Одоо бүгдээр Магдалины багаа хаар. Бид нар бас ийм хүмүүс байх ёстой гэл. 얼마나 피곤합니까? Энэ ямар их ядаргаатай вэ гэж. Энэ 그래서- хүчнийг ядрах вэ. 그래서 이 세상 사람들은 안식이 없어요. Тийм учраас энэ тогтолцоонд байгаа энэ дэлхийн хүмүүсийн дотор 날마다 амралт гэж байхгүй. Өдөр болгон 날마다 피곤한 거예요. өдөр болгон л ядарсан байна тийм үү. 성공해도 피곤해요. Амжилтанд хүрсэн ч ядарсан. 성공 못해도 피곤해. Амжилтанд хүрээгүй ч ядарсан. 계속 자신을 증명해야 돼. Яагаад гэвэл үргэлж өөрийгөө яах вэ? Олонд таниулж явах хэрэгтэй, харуулж явах хэрэгтэй. 저는 연예인들 사역을 해요. Би одоо алдартай одуудад бас би үйлчилдэг. 너무 예뻐요. Тэд нар үнэхээр үзэсгэлэнтэй. 인기도 많아요. Бүгдээрээ айгүй алдартай. 근데 두려워요. Тэгвэл тэдэрт юу байгаа гэж айдас байна. 왜? Яагаад гэж? 자기는 나이가 들어가는데 Одоо би чинь нас ахаад байна шүү дээ. 더 젊은 여자애들이 더 예쁜 애들이 나타나는 거예요. Хөөхөн залуухан хүүхдүүд гараад ирвэл 그럼 고민하는 거야. тэрэнд ингээд бүр санаа зовоод байгаа байхгүй. 코를 높여야겠다. За ерөөсө хамраа өшөө өндөрлөе. 코를 높여서 자기를 증명하는 거예요. Ерөөсө хамраараа өөрийгөө бүр таниулчих яадаг. 코 높은 걸 비교하는 거야. Тэгээ одоо ерөөсө үргэлж хоорондоо хамраараа өршөлтөг болчихж байгаа байхгүй. 눈을 찢는 거야. Нүдэ уламл те томруулаад 그 눈도 이쁜데 уг нь одоо байгаа нь угаасаа хөөхөн байгаа байхгүй уг нь. 더 커야겠다. Өшөө том болохгүй нэгэл. 입술을 두껍게 만들어. Урууд чи уламл давхралтуулаад юм зузаан болгоно. 마치 권투 경기를 하다 나온 사람처럼. Ерөөсөө нэг боксж байгаа дараад ирсэн юм шиг л. 입이 이만해. Ам нь бүр ийм том дарваасан. 오늘 제가 연예인들 설교를 하고 있는데 Тэгээ би тэр одууд дээр очиод би ингээд үг дамжуулж байгаа байхгүй. 깜짝 놀랐어요. Тэгээ би хараад бүр өстө. 똑같은 사람들이 다 앉아 있어. Ингээ харсан бүгдээр яг нэг хүмүүс шиг байгаа байхгүй. 얼굴들 다 이렇게 폈어. Ерөөсөө хамаг нүрийг ингээ татчихсан. 얼굴이 이래. Нүр нь ерөөсөө ийм. 왜 그래요? Яач ва юу болов? 불안하잖아요. Тэдний дотор айдас байгаа байхгүй. 두렵잖아요. Үнэхээр айдастай өөр. 자기를 증명해야 Би 되잖아요. үргэлжлүүлэн өөрийгөө таниулж явах хэрэгтэй байтал 자기를 지켜야 되잖아요. өөрийнхөө байр суурийг хамгааж үлдмээр байгаа шүү дээ. 그러니까 피곤한 거예요. Тэгэхээр энд өөрийгөө үнэхээр ядаргааж. 그 예수님 오셔서 뭐라고 하신 거예요? Харин Есүс ирээд юу гэж хэлсэн бэ? 피곤한 사람들아, Хүн дарамт тий үүрсэн зүтгэгчтэй 지친 사람들아, ядарч туйлдсан хүмүүсээ 나에게로 오라. бүгд над руу ирээ. 내가 너에게 안식을 주리라. Би та нарт амралтыг өгье. 평강을 주리라. Амар тайвныг өгье. Амар амгалан өгье. 내가 주는 안식과 평강은 세상이 주는 것과 Миний 다르다. өгөх амар амгалан энэ дэлхийн шиг биш ээ. 네가 아무리 노력해도 얻을 수 없단다. Чи хичнээн их зүтгэж чармаасан ч авч чадахгүй тэр зүйлийг би чамд өгье. 네가 아무리 찾으려고 해도 찾을 수 없단다. Чи хичнээн хайсан ч олж чадахгүй байгаа тэр зүйлийг чи би өгье. 내 품이 바로 그 장소란다. Яг тэр өвөр маань одоо миний байгаа энэ газар байна. 네가 안식하는 장소. Чиний амрах яг тэр газар чинь би байна. 그 사람이 그것을 드디어 아는 거예요. 알기 시작한 거예요. Яг тэр мөчөөс одоо түүнийг бид таньж мэдсэн шүү дээ. 와, Вау. 이게 주님의 임재구나. Энэ чинь эзний оршихуй юм байна шүү дээ. 주님의 임재에 진짜 안식이 있구나. Энэ эзний оршихуйд жинхэнэ амар амгалан байт юм байна шүү дээ. 나를 증명할 필요가 없구나. Би өөрийгөө заавал таниулах шаардлага байхгүй юм байна. 막 노력한다고 되는 게 아니구나. Учиргүй зүтгэлээгээд болдог зүйл энэ биш юм байна шүү дээ. 주님은 나를 있는 그대로 받아주시는구나. Яагаад гэвэл эзэн намайг яг одоо байгаагаар нь өөртөө авчсан гэж хэлж байгаа. Амен. 이게 주님의 임재구나. Энэ чинь эзний оршихуй юм байна шүү дээ. 집을 나갔던 탕자는 그것을 깨달아요. 아버지의 임재를 깨달아요. Төөрсөн хүүгийн сургаалыг бид нар сайн мэддэг. Гэрээсээ явсан тэр нэг явсан үедээ эцгийгээ хэн болохыг мэддэг. 야, 여기가 아버지의 품이구나. Яг энэ газар чинь эзний оршихуй юм байна шүү дээ. 거긴 경쟁이 없어요. Энд ямар ч өрсөлдөөн алга тий. 나를 증명할 필요 없어요. Би өөрийгөө заавал таниулаад авах шаардлага үнэндээ алга. 그냥 아버지의 품에 있기만 하면 돼요. Зүгээр л эцгийнхээ өвөртөл байхад тий. 그럼 Түүний нүмер нөөлгөнд байхад хангалттай юм байна шүү дээ. 그럼 아버지가 입혀주시고 Тэгвэл аав намайг яах вэ? 권세의 반지를 껴. Хоолн, хувцлан,
нэр алдрын бүгжимэн зүүж өгнө. 잔치를 베풀어 주세요. Тэгээд бүр найр наадам хийгээд 신부가 그것을 아는 거예요. хүн эцгийнхээ сэтгэлийг одоо ойлгож байгаа. 자기가 검지만 자기를 사랑한다고 말해주는 그 사람을 아는 거예요. Хэдийгээр баг нэгэн боловч өөрийг нь хайртай, хайрладаг гэдэг нэгэн өөрт нь байгаа гэдгийг одоо мэдэрч. 아가서에 나온 마지막 신부가 어떻게 합니까? 네? 아가서에 나온 신부의 마지막은 어떻습니까? 아가서, Song of Songs. Соломоны дуу номон дээр юу гэж хэлдэг вэ? Эцгийн сэтгэлийг илэрхийлэхдээ 그 신부의 마지막은 어떻습니까? түүний төгсгөл нь ямар гэж хэлсэн бэ? 누가 시키지 않았는데 Хинч түүнийг хийгэж өгнө хэлээг байхгүй. 자기가 진짜 인정받았다. Өөрөө жинхэнэ хүлээмжшөөр өгсөн гэж бодоо. 자기를 진짜 인정해줬다. Өөрийг нь жинхэнэ хүлээн авлаа. 신랑의 품으로 가는 거예요. Тэгээд болцоо залуугийн өөдөөс гүйж очиж. 달려갑니다. Ерөөсө гүйж очиж. 그 임재만을 향해서. Ерөөсө түүний оршин байгаа тэр байр суурлыг гүйж очиж байгаа байхгүй. 거기는 신랑이 나에게 뭐라고 요구하지 않아요. Үнэндээ цаг хугацаа танд чи яг надаас чи одоо инг тэг надаас шаардахгүй байгаа. 너 예뻐지라고 요구하지 않아요. Чамайг хөөрхөн болоороо гоё болоороо сайхан царайлаг байгаараа хэлэхгүй байгаа. 너 잘하라고 요구하지 않아요. Илүү сайныг хийгээч шаардахгүй надаас. 그냥 너는 나와 함께 있으면 돼. Зүгээр л надтай хамт бай. 와우. 이걸 깨달았어. Яг энэ үннийг одоо ойлгоод мэдчихэж байгаа. 하나님이 태초에 아담을 창조하시고 Эзэн анх Адамыг бүтээгээд юу гэж хэллээ? 아담을 어디에 두셨어요? Адамыг хаана байлгасан бэлээ? 에덴에 두셨어요. Эден тийм үү? 에덴의 정의는 무엇입니까? Эденгээ цэцэрлэгийн тодорхойлт нь юу юм болоо? 에덴의 정의는 하나님이 우리와 함께 거하는 장소예요. Бурхан эзэн бидэнтэй хамт байгаа газар гэсэн утгатай. 하나님의 영이 인간과 함께 있는 것. Бурханы оршихуй, түүний сүнс бидэнтэй хамт байгаа яг тэр газар. 히브리 말로 Еврей хэлээр 그 장소를 하마콤이라고 얘기해요. Хамаком гэж хэлдэг тэр газрыг нь. 마콤은 place예요. Маком гэдэг нь газрын нэр хэлж байгаа юм. 하는 더라는 거예요. 더, T-H-E, the place. Доо гэдэг нь зүгээр тодорхойлох үг тийм үү? 하마콤, the place. Хамаком тэгээ тэр нь газар гэж хэлж. 그 장소. Яг тэр байгаа газрыг зааж хэлж өгч. 나와 아버지가 함께 있는 장소. Надтай эцэг бурхан минь хамт байгаа тэр газар. 그런데 아담이 그 장소를 스스로 벗어났습니다. Гэтэл юу болсон бэ гэхээр Адам өөрөө түүнтэй хамт байх тэр газраасаа өөрөө явсан байна. 그때부터 고통받기 시작했어요. Яг тэр мөчөөс тэр зовлон гэдэг зүйл түүний амьдралд орж ирсэн. 그때부터 힘들어졌어요. Тэр мөчөөс зүдрэх гэдэг зүйл орж ирсэн байгаа амьдрал. 그런데 Гэхдээ 어떤 한 사람이 드디어 나온 거예요. эцэст нэг хүн энэ ч гарч иж байгаа байхгүй. 그 마음 안에 하마콤이 있는 사람이 나타난 거예요. Тэр маш урт цаг хугацаа өнгөрсний эцэст тэр хамаакон буюу өөртөө хамт байх тэр газар бий болгох тэр нэгэн тэнцээ гарч ирсэн. 마음 전체가 하마콤 하나님과 함께 있는 장소를 가진 사람이 나타난 거예요. Сэтгэл зүрх нь ерөөсөө тэр чигээрээ бурхан эзэнтэй үргэлж хамт байж чадах тэр нэгэн одоо гарч ирж 이 사람은 경쟁이 없어요. байна. Үүнд өрсөлдөх сэтгэл гэж хаалаа. 그 마음 안에 에덴을 갖고 있었어요. Түүний сэтгэл нь өөрөө тэр чигээрээ Эден байхгүй. 이 사람의 모든 갈망은 주님의 임재가 있는 그 장소를 찾는 거예요. ерөөсөө түүний үргэлж хүсэмжлэн тэмүүлдэг зүйл нь юу вэ гэхээр хаанч би очисон тэнд бурхны оршихуй байхыг л хүсдэг тэр зүйл. 아무도 그를 알아주지 않았지만, Хинч түүнийг үндэ таньж мэдээгүй боловч 아무도 그를 쳐다보지 않았지만, хинч түүнийг хараагүй байхгүй. 그는 외로워하지 тоогоогүй. 않았어요. 그는 외로워하지 않았어요. Яагаад тэр олон тоогдоогүй юм бэ? 그는 지치지 않았어요. Гэхдээ тэр энэ зүйлд ерөөсөө ядраагүй. 그의 마음에 기쁨이 가득했어요. Яагаад гэвэл сэтгэл нь тэр чигээрээ баяр хөөрөөр дүүрэн. 그의 마음은 평강이 가득했어요. Амар хамгаалангаар дүүрэн. 그의 마음엔 즐거움이 가득했어요. Баяр хөөрөөр бэлхэм дүүрэн. 그 사람이 누구예요? Тэр хэн байсан бэлээ? 주님이 찾은 거예요. Тэр нэгнийг эзэн өөрөө олчиж байгаа байхгүй. 발견했다. За би нөгөө өөрийнхөө хүнийг оллоо. 하마콤을 찾는 자를 발견했다. Яг өөртөө нь хамт байж болох тэр нэгнийг одоо олчиж байгаа.
그 임재를 찾는 장소자를 발견했다. Түүний оршихуй үргэлж байж болох тэр газрыг эзэн өөрөө олсон байна. 나의 임재를 사랑하는 자를 발견했다. Намаа хүсэмжлэн үргэлж эрэлхийлэн хайдаг тэр нэгнийг эзэн өөрөө олж байна. 내 안에 거하기를 원하는 자를 발견했다. Би өөрийнхөө дотор оршин байж болох тэр нэгнийгээ тэр эзэн өөрөө олсон байна. 아무도 그 사람을 찾을 수 없었어요. Харин өөр хүмүүс яасан бэлээ? Түүнийг тоож хараагүй шүү дээ. 아브라함도 아니었어요. Хинч түүнийг үргэлж 모세도 хараагүй. 아니었어요. Тэр нь Мөсө биш байлаа. 어떤 누구도 아니었어요. Өөр хинч биш байсан. Only one. 오직 한 사람. Зөвхөн цорын ганц гэж хэлэгдэх нэг. 나의 임재를 사랑하는 자. Миний оршихуй хүсэмжлэн надтай үргэлж хамт байж болох тэр нэг. 내 임재를 평생을 향해 구하는 자. Миний оршихуй тийм үү? Бүхий амьдралынхаа туршид хүсэмжлэн амьдрч чадах тэр нэгнийг тэр олсон ба. 누가 쳐다보지 않아도 Хэн нэгэн түнлэг нь тоож харахгүй байсан ч 나의 임재의 장소에서 나의 이름을 높이는 자. миний байгаа тэр газарт миний нэрийг өндөд дөргөж чадах тэр нэгэн. 그 임재의 장소를 경작하고 있는 자. Тэр оршихуйг нь өөрийн болгож амьдрч чаддаг тэр нэгэн. 그 사람을 발견한 거예요. Яг тэр нэгнийг эзэн бурхан олсон. 죄 짓기 전에 아담. Гин нүгэл үлдэхээс өмнөх яг тэр Адамыг. 죄 짓기 전에 아담이 에덴에서 한 일은 뭐예요? Эденд байсан Адам хэн байсан бэлээ гэж. 창세기 2장에 보면 За бүгдээр Эхлэл номны 2 дугаар бүлгийг харъя. 창세기 2장 14절에 뭐라고 나와 있어요? 2-ын 14 дугаар эшлэлээр юу гэж хэлсэн? 15 дугаар 2장 эшлэлээр 15절에 эзэн бурхан хүнийг авчирч Эден цэцэрлэгийг арчлуулан сахиулахаар тэнд суулгах гэсэн байна. 죄 짓기 전에 아담이 했던 일은 뭐예요? Гин нүгэл үлдэхээс өмнөх Адамын байр суурь нь юу байв? 하나님이 거하는 임재의 장소 하마콤을 경작하는 거예요. Бурхны оршихуй байх тэр хамаакум гэх тэр газрыг 경작, cultivate. хамтдаа байхаар эзэн бий болгосон байна. 그것이 인간이 해야 될 일이에요. Энэ нь түүний Адамын хийх ёстой гол ажил болчихж байгаа байхгүй. 이것이 하나님의 형상이 해야 될 일들이에요. Энэ нь Бурхны дүр төрхийн дагуу бүтээгдэхүүний байх амьдрах зорилго нь тэнцээ оршиж байна. 오늘날 교회는 무엇을 경작하고 있습니까? Гэтэл өнөөдөр чуулган өнөөдөр юуг бий болгоод байна вэ? 우리 예배팀은 무엇을 경작하고 있습니까? Өнөөдөр манай Магдалин баг юу бий болгоод байгаа юм бэ? 오늘 나는 무엇을 경작하고 있습니까? Өнөөдөр би өөрийгөө юунд оруулчихад байгаа юм бэ? 사역을 잘하기 위해서 설교를 경작합니까? Үйлчлэлээ сайн хийхэд сургаалаад сайн зах хэрэгтэй болоод байгаа юм уу? 예배인들을 잘하기 위해서 노래를 경작하고 있습니까? Мөрөглийг гой сайхан болгохын тулд Магдалин гоё хийх хэрэгтэй No. болж байгаа юм уу? Энэ биш ээ. 하나님이 찾는 사람은 Бурхны ирэн хайж байгаа хүн нь 하나님이 영이 거할 임재의 장소를 경작하고 있는 사람. Бурхны сүнс нь оршин байгаа түүнийг байх газараа болгож чадаж байгаа тэр нэгнийг Бурхан хайгаад байгаа юм. 그 사람을 찾고 있는 거예요. Тийм хүнийг эзэн хайгаад байгаа. 여러분의 마음에 어떤 것이 있어요? Харин таны сэтгэлд өнөөдөр яг юу сууж чадаад байгаа юм бэ? 여러분 무엇을 경작하고 있어요? Та юуг өөрийнхөө дотор бий болгоод байгаа юм бэ? 시편 27편 4절에 보면 Шипян 27편 4절에 보면 Дуулал номны 27-гийн 4-р эшлэлдэр 다윗의 고백이 나와요. энэ ч Давидын өөрийнх нь үчил гардаг. 나는 오직 한 가지 일만 구한다. Би ерөөсө цорын гац нэг л зүйлийг хүсэмжилж байна. 그것은 아버지의 집에서 Би эзний өргөөнд, the place эзний өргөөнд 하마콤 тэр нь түүний хамаакум гэх 그 газар. 하마콤 그 장소에서 Яг тэр хамаакум гэж хэлэгдэх тэр газарт 아버지의 임재가 있는 그곳에서 түүний оршихуй байгаа яг л тэр газарт 아버지의 아름다움만을 볼 것이다. түүний гоо сайхныг би харна гэж хэлсэн. 이것이 예배예요. Үүнийг мөргөл гэж хэлж. 다윗의 평생의 삶을 동안 Би бүхий насан туршийнхаа амьдрал донд 그 성전을 만들길 원했어요. тэр эзний өргөөг барихыг бүхий л амьдралынхаа туршид хүсэж 아버지의 영이 임하는 실제적인 장소를 만들기 원했어요. эзний оршихуй мөнхөд оршин байж болох тэр эзний өргөөний төлөө бүх амьдралаа зориулсан нэг юм бол Давид. That is the only David's one desire to cultivate the Hamakom. Ерөөсө Бурхны оршихуй байгаа яг тэр газар түүнтэй би мөнхөд амьдрах түүний гоо сайхны хүсэмжлэг тэр газар гэсэн. 다윗의 평생의 소원은 그 성전을 짓는 것이었어요. Тэр нь эзний өргөө байсан. Насан туршдаа тэр түүнийг хүсэмжилсэн байна. 그리고 솔로몬의 때에 가서 Тэгээ дараа нь Соломоны үед очиод 그 성전이 만들어져요. энэ өргөө гүйцэд биелээ болдог баригддаг. 그렇게 원했던 Тэгтлээ хүсэмжилж байсан тэр өргөө. 하나님의 영광이 Эзний тэр алдар нь үргэлжид байх. 다윗이 꿈꾸었던 그 성전에 Эзний хүсэмжилж байсан, мөрөөдөж байсан тэр өргөө 임합니다. яг бодтойгоор биелээ болдог. 사람들이 하나님을 경외하기 시작했어요.
эзэн тэр газар цуглаад бурхан эзэдээ хүндэлдэг болж эхэлсэн. 사람들이 하나님을 알기 시작했어요. Тэгээ яг тэр мөчөөс агуулаад эзэнний ард түмэн 하나님이 얼마나 크신지, бурхан чинь энэ шүү дээ. Энэ бурхан ямар агуу юм бэ? 하나님이 얼마나 위대하신지 Тэр ямар агуу юм бэ? Ямар хүчрэг юм бэ? 누가 시키지 않아도 Хин нэгэн тэгээрээ ингээрэй гэж хэлэхгүй байсан. 하나님의 임재에 압도당해서 Эзний оршууд өөрийгөө бүрэн автуулаад 그들은 서 있을 수가 없어요. ерөөсөө түүний өмнө би зүгээр байхын аргагүй болчих. 하나님이 내려오신 거예요. Яагаад эзэн өөрийгөө тэр газар өөрөө хүрээд ирсэн байхгүй. 이것이 다윗이에요. Энэ нь тэр Давидыг хэлээд байгаа шүү дээ. 하나님 내 안에 소원이 있습니다. Эзэн минь ээ, надад цорын ганц хүсэл байна. 이 죄악된 세상에 Энэ гин нүгэлтэй энэ бузар дэлхийн доо 하나님의 임재가 임하는 장소를 만들고 싶습니다. таны оршихуй үргэлжид байгаад таны хүмүүстд үргэлжид байх тэр хичнээн сайхан бэ гэж түүнийг хүсэмжилж байна. 하나님 이것이 나의 소원입니다. Эзэн би танаас хүсэж байгаа зүйл ерөөсөө л энэ байна. 이 죄악된 세상에 Энэ гин нэгэлтэй дэлхийн дунд 하나님을 무시하고 있는 세상에 эцнийг доромжилж үгүйсгэж байгаа энэ хүмүүсийн 하나님을 дунд 아는 교회마저도 하나님을 무시하고 있는 세상에 өнөөдөр маш олон чуулганууд бурхныг үгүйсгэж байгаа яг энэ нийгэм дунд 하나님의 말씀을 전하는 사람도 하나님을 무시하고 있는 세상에 эцний үгийг дамжуулж байгаа хүмүүсийг үртэл үл оошоож 하나님 байгаа 이 яг энэ нийгэм 세상에서 энэ дэлхийн дунд 하나님 나는 소원이 있습니다. эцээ надад түүний ганцхан 작지만 그 장소를 만들고 싶어요. би жижигхэн байна хамаагүй би тэр газрыг би болгомоор байна. 하나님의 영이 임하는 그곳을 만들고 싶어요. Эцэн таны оршихуй байгаа тэр газрыг би This is болгомоор байна. only one my desire Энэ бол миний түүний хүсэл to гэж. make the place where I dwell. Эцний байгаа тэр оршихуй. 하나님의 영광의 임재 안에 내가 거하고 싶습니다. эцэн таны алдар байгаа тэр оршихуй 하나님 би 임재하여 баймаар. 주소서. Эцэн минь та өөрийнхөө оршихуйг бий болгож өгөөч. 여러분 우리는 그것을 갈망해야 되는 것이에요. 우리 그것을 원해야 되는 것이에요. Өнөөдөр бидний хүсэмжлэн эрен айх ёстой зүйл 저의 энэ 모든 болж байна. 소원은 사역이 아니에요. Миний туйлын зорилго үйлчлэлээ сайн их ерөөсөө биш ээ. 저희 교회가 유명해지는 것도 아니에요. Миний үйлчлж байгаа чуулган алдартай болоод би хизээж үсэхгүй. 하나님의 임재를 느끼고 싶습니다. үргэлж бурхны 하나님 оршихуй 내가 당신을 더 알고 мэдэрдээс 싶습니다. үргэлж тэр оршихуйн дунд эзэн таныг би жоохон ч ултгаа таньж мэдмээр байна. 하나님의 임재 안에 있었을 때 나는 행복했어요. Яагаад гэвэл таны оршихуй байгаа тэр үед би жинхэнэ жаргалтай байхаа мэдсэн шүү дээ. 하나님의 영광을 보고 싶습니다. Эцэг би таны алдрыг бодтойгоор хармаар байна. 이것이 저의 소원이에요. Энэ бол миний туйлын хүсэл. 하나님 그런 전을 만들고 싶습니다. 성전을. Эцэг би яг тийм өргөг би болгомоор байна. 인간들이 모이는 장소가 아니라 Зүгээр нэг хүмүүсийн нөхөрлөл уулздаг газар биш. 하나님의 영이 거하시는 성전. Бурхны сүнс түүний оршихуй байгаа тэр өргөг 종- би баримаар байна. 종교적인 껍데기들이 예배하는 것이 아니라 Тэр халис мэд хэлбэр төтөй байгаа шашиндаг тэр зүйлүүдийг бүгдийг авч хайж байгаа. 하나님의 영이 임하는 성전. Харин зөвхөн эзний оршихуй байгаа яг л тэр өргөө. 예수님이 이 땅에 오셨어요. Есүс энэ газар дээр ирээд 예수님이 슬퍼 우셨어요. 성전을 바라보시면서 우셨어요. He's crying. эзэн энэ газар дээр ирээд түүний хийсэн зүйлийг бүгдээр хардаа. Тэнд байгаа Иерусалим өргөөг хараад эзэн уйлсан байна. 아버지의 집이 강도의 집이 되었다. Энэ эзний өргөө чинь дээрэмчдэг өр болсон байна. 아버지의 집이 없어졌다. Эзний өргөөх газар одоо байхгүй болжээ. 눈에 보이는 성전은 있지만 Хитэйгээр нүдэнд нь харагдах өргөө байгаа боловч 하나님의 영이 없다. тэнд бурхны сүнс алгаа. 예수님 예언하셨어요. Тэгээ Есүс энэ чи хэлсэн байгаа. Зүгнэж хэлсэн байгаа. 저 성전은 무너지리라. Энэ өргөө нуран унах болно. 아버지의 전이 없는, 아버지의 영이 없는, 아버지의 임재가 없는 껍데기는 무너지리라. Эзний сүнс түүний оршихуй байхгүй энэ өргөө нуран унах болно гэж хэлсэн. 그리고 AD 70년에 그 성전은 무너졌어요. Энэ манай эртний 70 онд энэ өргөө нуран унсан. 그리고 누가 성전이 되셨어요. 예수님이 친히 성전이 되셨어요. Тэгээ юу өргөө болсон бэлээ? 예수님이 하마콤이 되셨어요. Харин эзэн Есүс минь өөрөө тэр өргөө болж өгсөн байна. 우리가 진짜 예수의 영이 있다면 Хэрвээ бидэнд үнэхээр эзэн бурхан Есүсийн сүнс бидэнд байгаа бол 그분이 아담의 형상을 회복하신 거예요. тэр Адамын байсан тэр газрыг дахин сэргээж өгсөн, бий болгож өгсөн гэж. 그리고 원래 그대로 Тэгээд анх бүтээсэн яг бүтээлийн тэр зарчим руугаа эргэж очоо. 죄 짓기 전에 아담으로 돌아가셔서 Гим нүгэл үүдхийн өмнөх тэр байр суурин дээр аваачиж өгсөн байна. 그 장소를 경작하신 거예요. Тэр газар ямар газар вэ гэдгийг тэр өөрөө бий болгож өгсөн. 그래서 성경은 그렇게 말하는 거예요. Тийм учраас Библи ингэж хэлсэн байна. 그 장소가 어디였습니까? Тэр газар нь ямар газар байна? 예루살렘. Иерусалим гэж өмнө нь. 예루살렘은 하나님 앞에 영광을 드리는 도시예요. Тэр Иерусалим гэж эзний анх бий болгосон нь бурханд алдрыг өргөдөг нь байсан.
지금은 전쟁의 장소가 되었지만 Одоо дайн дуулааны талбар болон өөрчлөгдсөн 하나님 боловч 말씀하시는 거예요. харин эзэн хэлсэн байна. 저 예루살렘 성전이 회복되리라. Тэр Иерусалим өргөө дахин сэргээгдэх болтугай гэсэн. 솔로몬의 영광이 회복되리라. Соломоны алдар нь дахин бий болох болтугай гэсэн. 마지막 저 예루살렘 성전이 회복될 때 Эцсийн мөчөөд тэр өргөө тэр газар сэргэлт бий болоход 다윗의 영을 가진 자들이 다윗 시대처럼 그곳에서 예배할 때 Давидын сүнстэй Давидыг ойлгож бичсэн тэр олон хүмүүс эзэн бурхныг эрэлхийлэн мөргөл өргөх үед 다윗의 장막이 회복될 때 Давидын тэр майхан дахин сэргээгдэж босгогдох үед 주님이 오시는 거예요. эзэн өөрөө дахин ирнэ гэж амласан байна. 여러분 깊게 들으셔야 돼요. 깊게 들으셔야 돼요. Бид үнэхээр үнийг сэтгэлээгээ гүнд 몽골, оруулж сонсоорой. 몽골이요. Одоо Монголоо бүгдээрээ харъя. 여러분은 중요한 시즌 앞에 있습니다. Маш чухал цаг мөчийн өмнө бид нар ирчээд байна. 여러분 선택해야 돼요. Бидэрт нэг юм сонголт хийх шаардлага гараад байгаа. 중요한 전환의 시점에 있습니다. Маш чухал ийм өөрчлөлтийн үед одоо бид нар ирчээд байна. 여러분 예배자들이 모여서 해야 될 일은 무엇입니까? Мөргөл өргөгчнөр хамтдаа цуглаад хийх ёстой зүйл юу вэ? 다윗의 영을 가진 여러분들 해야 될 일이 무엇입니까? Давидэд байсан тэр сүнс та нарт байгаа бол бидний хийх ёстой зүйл 새 예배를 일으켜야 돼요. бид нар шинэ мөргөлийг бий болгох ёстой. 새 하마콤을 일으켜야 돼요. Шинэ хамаагүй буюу эзний оршихуй байгаа тэр мөргөлийг бий болгох ёстой. 여러분이 앞으로 경험할 영광은 이 정도 레벨이 아니에요. Та нарын цаашдаа тэр эзний оршихуудах алдрыг таньж мэдэх тэр төвшин чинь одоогийн шиг ийм биш байх болно. 주님이 몽골의 예배자들에게 도전하고 계신 거예요. Эзэн Монгол дахь өөрт нь мөргөгчдөд хандаж эзэн ингэж хэлж байгаа. 너희는 어느 정도의 영광을 경험하고 싶냐? Та нар хэр хэмжээний миний алдрыг таньж мэдмээр байгаа юм бэ? 예전 영광이니? Тэр өмнөх шигийг үү? 1990년대에 있었던 영광이니? 1990 оны шигийг та хүсэж байгаа юм уу? 아니네. Мэдээж үгүй. 너희가 맛볼 영광은 Бидний цаашдаа таньж мэдэх тэр түүний алдар гэдэг бол 이전에 너희가 경험했던 영광보다 өмнөх мэдэрсэн тэр алдраас хамаагүй илүү 갑절의 영광을 경험하게 될 것이다. хүн тус болгон түүнийг мэдрэх болно гэж. 이게 여러분이 해야 될 일이에요. Энэ та бүхний хийх ёстой зүйл болж. 여러분의 레벨을 높여야 돼요. Бүгдээрээ өөрсдийнхөө энэ шатыг өшөө ахиулах ёстой. 더 높은 것을 바라봐야 돼요. Өшөө илүү өндрийг бүгдээрээ ширтэн хараад 그리고 프랙티컬 실제적으로 경작해야 돼요. тэгээд бодтойгоор түүнийг энэ газар дээр биелээ болгохоор 여러분의 방에서 та бүхэн өөрийнхөө байгаа тэр өрөөндөө 여러분이 처한 곳에서 яг өөрийнхөө харьяалагдж байгаа тэр газар 여러분이 혼자 있는 그 방에서 яг л тэр ганцаараа байгаа яг тэр газар 남이 안 보는 곳에서 өөр хүмүүсийн харагдахгүй тэр газар 그 장소를 경작해야 돼요. ганцаараа байх тэр газрыг бурхантайгаа хамт байх оршихуй болгон өөрчлөх ёстой. 그럼 여러분의 예배팀이 경작돼요. Ингэж тэр байгаа газар нь мөргөл болж 그럼 여러분의 교회가 경작돼요. тэгээд энэ нь цаашдаа таны чуулган жинхэнэ утгаараа мөргөл өргөдөх газар болж. 할렐루야. 아멘. 오늘 주님 그 사람 찾습니다. 그 사람을 찾고 계십니다. Тэгэхээр өнөөдөр эзэн яг ийм хүмүүсээ эзэн өөрөө хайж байгаа. 다윗처럼 Яг Давид шиг тийм сэтгэлтэй. 내 평생을 통해 Бүхий л амьдралынхаа туршид, насан туршдаа 하나님이 거하는 그 장소를 эзний орших тэр газрыг хүсэмжлэх 내가 만들기 원합니다. би бий болгохыг хүсэж байна. 내가 그 장소를 회복하길 원합니다. Би тэр газараа өнөөдөр дахин шинчиж, шинээр бий болгомоор байна. 우린 너무 많이 지쳐 있어요. Бид өнөөдөр үнэндээ дэндүү туйлдсан байгаа. 우린 너무 많이 알아요. Бид нар мэддэг зүйл мөн үнэхээр их болцсон байгаа өнөөдөр. 빠른 곡에서 느린 곡 가는 법도 알아요. 빠른 곡을 했다가 느린 곡 가는 스킬도 알아요. Бид нар хурдтай, өндөр темптэй дуу дуулж байгаад аяарх нь яаж дуулахаач бид нар мэддэг. 악기도 잘 다뤄요. Өнөөдөр хөгжмийн чадварууд мань хамаагүй дээшилсэн. 하나님 찾으시는 거예요. Харин бурхан одоо дахин хайж 그런 거 없어도
надад тэр зүйл огт байхгүй байсан чи. 나의 presence, 나의 임재를 구하는 자가 누구냐? Миний оршихуу, миний оршин байгааг эрэлхийлэн хайж байгаа тэр нэгнийг 내가 그 사람에게 다시 기름 부으리라. би тэр хүнийхэн дээр өөрийн сүнсийг би дахин сутгаж өгмөр байна. 잘 들으세요. Дахиад анхааралтай сонсороо. 내가 그 사람과 다시 시작하리라. Би тэр хүнтэй дахин шинээр хэлмээр. 내가 그 사람과 다시 시작하리라. Тэр хэн байж болох вэ гэж. Би 내가 тэр нэгэнтэй би дахин эхэлмээр. 그 사람을 통해 몽골이 이전에 경험했던 갑절의 영광을 Би тэр 경험할 хүмүүстэй хамт өмнө нь мэдэрсэн тэр алдрыг нь өөрийнхөө алдрыг өшөө илүүгээр би мэдрүүлэх болно. 그가 유명한 예배자가 아니어도 Тэр нь алдартай мөргөл өргөгч биш байж болох юм. 저 변방 танигдсан нэгэн биш байж болох 저 юм. 변방에서 아무것도 보지 않는 곳에서 그냥 예배했던 사람일지라도 Хинч байхгүй газарт ганцаараа мөргөл өргөдөг байдаг тэр нэгэн байж ч болох юм. 오늘 내가 그에게 기름 부을 것이다. Би харин тэр нэгэн дээр өөрийнхөө тослогоог өгөх болно. 그 장소를 사랑하는 자에게 기름 부을 것이다. Түүний оршин байх газрыг хүсэмжиж түүнийг бий болгогч нэгнийг би өнөөдөр хайж байна. 그를 통해 몽골의 영광을 보게 할 것이다. Түүгээр дамжуулан Монголын халдрыг би бас харуулах болно. 할렐루야. 아멘. 새롭게 해야 됩니다. Бид дахин шинчлэх ёстой. 새로워져야 됩니다. дахиад шинчлэгдэх ёстой. 사랑하는 여러분, 어떤 것도 따라가지 마십시오. Хайр тэтгэлийн хүмүүс минь ээ. 세상이 만든 어떤 구조, Дэлхийн бий болгосон тэр систем тогтолцооны араас бити яваарай. 세상이 만든 어떤 구조도 따라가지 마십시오. Дэлхийн тогтоон бий болгосон ямар ч тогтолцоо системний араас бити өөзөлдөөрөө. 여러분 안에 이미 하마콤이 있습니다. Харин таны дотор аль хэдийн бурхны оршихуй газар байгаа шүү дээ. 하나님 그 사람을 통해 하늘의 영광을 여실 것이에요. Харин тэр нэгнээ дамжуулан эзэн өөрийнхөө алдрыг гарцаагүй илэрхийлэх болно. 수만 명이 모여 있는 다윗의 법궤가 들어올 때 하나님이 그곳에 계시잖아요. 하나님의 법궤가 들어오는 그곳에 계시지 않았어요. Маш олон хүмүүсийн байгаа тэр гэрээний авдар байгаа тэр газарт эзний оршихуй байгаагүй. 하나님의 법궤가 어디로 갑니까? Харин гэрээний авдар хаашаа явчлаа? 오베데돔의 집으로 갑니다. Обедийн гэр рүү явсан. 오베데돔은 누군지 아세요? Тэр хэн бэлээ? 레위인이에요. Тэр бол Лев хүн баг. 기타 치면서 예배했던 자예요. Гитар тоглонгоо мөргөл өргөдөг нэг юм байсан. 수만 명이 있는 곳에 하나님의 영이 없었어요. Олон мянган хүмүүсийн дунд эзэн өөрийнхөө гэрээний авдартай хамт байгаагүй. 오베데돔 혼자 예배하는 곳에 Харин Обед ганцаараа эзнийг мөргөл өргөдөг байсан. Түүний хүндэлдэг байсан нэг. 하나님의 영이 임했습니다. Харин эзний сүнс түүн дээр орсон. 여러분 수만 명이 모이는 곳에 하나님이 있을 것 같죠? Олуула бүр хэдэн мянгаараа цуглахлаар эзэн хамт байгаа мэт санагддаг гэж та бодож байна. 화려하게 준비된 곳에 하나님이 계실 것 같죠? Гоёор сайхнаар бүх зүйлийг бэлдсэн газар л бурхан байна гэж бодож байна. 다윗이 그것을 봤어요. Давид тийм зүйлүүдийг олноор нь харсан. 와, 하나님의 임재가 저곳에 있구나. Эзний оршихуй чи энд биш харин энд байна гэдгийг тэр харж байгаа. 나는 저곳을 사랑한다. Би харин тэнд очихгүй шүү. Би тэнд очих шүү. 하나님의 임재를 다시 회복한 다윗이 어떻게 했습니까? Эзний оршихуйг дахин сэргээсэн гэх тодтолтой энэ Давид юу хийсэн бэ гэж. 춤추며 예배했어요. Тэр бүжиглэнгээ магтаалыг өргөсөн. 화려하지 않게 겸손하게 예루살렘 성을 향했어요. Тэр маш сүр дүүлэнтэйгээр биш зүгээр даруухнаар Иерусалим руу орж ирсэн. 주님만 보고 갔어요. Зөвхөн л эзнийг л харж байгаа. 희생하며 갔어요. 희생하며 갔어요. Өөрийгөө золиослохоор тийшээ явж. 그리고 예루살렘에 도착했을 때 Харин Иерусалимд очисон үед нь 다윗이 뭘 세웁니까? Давид юу бий болголоо? 소박한 다윗의 장막을 세웁니다. Тэр эгэл жирийн өөрийнхөө орших өргөөг бий болгосон. 그곳을 만들어 드린 거예요. 그곳을 만들어 드린 거예요. Тэр газрыг нь өөрөө бий болгож өгч. 뭘 보고요? Юуг хараад? 오베데돔의 집에 임한 하나님의 임재를 보고. Обедийн гэрт эзний тосолгоо оршихуй байгааг харангуйтаа Давид түүнийг хийсэн баг. 여러분에 도전합니다. Би өнөөдөр та бүхэнд 그 하나님의 영광을 보고 싶은 분이 있습니까? шийдэл гаргаасаа гэж уриалмаар байна. Та бурхны алдрыг хармаар байна уу? 하나님의 임재를 나에게 주시옵소서. Бурхан минь та өөрийнхөө оршихуйг үнэхээр миний дээр байлгаач. 저는 그게 소원이에요. Энэ бол миний туйлын хүсэл юм аа. 이곳에서 막 이렇게 예배하는 게 제가 그게 아니라 그렇게 예배할 수도 있지만 어느 곳에 있든지 하나님의 임재가 있는 곳이 어딥니까? Тэгэхээр өнөөдөр миний байгаа яг энэ газар ч бай. 커피숍에서 Миний байгаа тэр газар нь хаанч байдгүй хамаагүй. 커피숍에서 Кофе шоп байсан ч хамаагүй. 침실에서도
Миний унтлах өрөөнд байсан ч хамаагүй. I love your presence. Бурхан би танд хайртай. 당신의 임재를 사랑합니다. Би таны оршихуйг хүсэмжилж байна. 당신의 임재를 사랑합니다. Зөвхөн таны оршихуйг би бүр хайрлан хүсэмжилж байна. 하나님, 내가 몽골 땅에 왔지만 이곳에 제가 사역하러 온 곳이 아닙니다. Тэгэхээр би өнөөдөр Монголд та нарын төлөө зүгээр нэг үйлчлэх гээд ирсэн юм биш. 이곳에 하나님의 임재가 있는 곳이라면 Бурхны оршихуй байгаа газар нь хэрвээ энэ газар мөн юм болвол 제가 가겠습니다. би тэр газар руу чи явъя гэж хэлсэн. 하나님이 여러분은 하나님의 임재를 bring하는 사람들이에요. Та бүхэн бол Бурхны оршихуйг эрен хайгч хүмүүс байх болно. 여러분 하나님의 임재를 가져오는 사람들이에요. Та нар Бурхны оршихуйг түргэсгэх тэр нь яг бодиттой бий болгох хүмүүс нь та бүхэн. 여러분이 그 하마콤이에요. Энэ нь бид нар өнөөдөр хамаагүй болох ёстой. 여러분이 성전이에요. Би өөрөө эзний орших өргөө шүү дээ. 이 마음을 경작해야 돼요. Бүгдээр энэ зүртгэлдээ түүнийг тогтооцгоё. 주님의 영이 거하시도록, Түүний сүнс нь үргэж оршин байхаар, 주님의 평강이 임하도록, эзний амар амгалан оршин байхаар, 주님의 기쁨을 느낄 수 있도록, эзний баяр баясгалан би мэдэрч хүлээж авахаар, 주님의 안식이 있도록 эзний тэр тайвшруулал нь үргэлж байхаар 이곳을 경작해야 됩니다. тэр газараа бүгдээрээ бэлтгийе. 아멘. Амен. 하나님 그 삶을 통해 통치하실 겁니다. Эзэн яг танаар дамжуулан өөрийнхөө хаанчлыг өргөжүүлэх болно. 우리 자리에서 잠깐 일어나겠습니다. Бүгдээрээ суудаасаа босцгоё. 아니, 자리에 앉아주세요. 자리에 앉아주세요. 죄송합니다. Уучлаарай, суудалтаа сууцгаахгүй юу? Би буруу орчуулаагүй шүү. 우리 기도합시다. Бүгдээрээ сууж байгаа хамт залбирая. 예배팀 나와주시고 Магтаалын эсгийнхэн гарч ирэх үү? 우리 건반만 좀 쳐주시면 좋을 것 같아요. Тэгээ аргон өгчөн бас тоглож. 건반만 해주시면 될 것 같아요. 다른 악기 괜찮아요. 건반만 오시면 돼요. Бусад хөгжим нь хэрэггүй энэ хөгжим байхад л бол. 주님의 임재를 구합시다. Бүгдээр эзний оршихуй дахин нэг удаа хүсэмжилцгээе. 우리의 마음을 주님께 초점을 맞춥시다. Бүгдээрээ фокус хараагаа зөвхөн эзэндээ төвлөрүүлцгээе. 하나님, 내가 찾았던 장소를 발견하게 하세요. Бурхан миний жинхэнэ байх ёстой, орших ёстой. Би газараа үнэхээр олмоор байна. 내가 하나님께 안식을 얻었던 그 장소. Би тантай уулзахтаа авч байсан тэр амар амгалангийнхаа газрыг би дахиж бий болгомоор байна. 내가 진짜 회복되었던 그 장소. Би үнэхээр өөрийгөө дахин сэргээгдсэн тэр мөч рүүгээ би эргэж очих. Тэр газар бий болгомоор байна. 못 치는 기타였지만, 노래도 못했지만, Би танд түүнийг дуугараа өргөж чадаагүй ч. 내가 하나님을 경배하고 노래하며 즐거워했던 그 장소. Би таныг магтан дуулангаа хөгжиж баясдаг байсан яг л тэр зүйл мөн эргэн дахин миний дотор бий болохыг. 내가 노래하면 사람들이 시끄럽다고 했지만, Намайг дуулахад хүмүүс 그러나 내 마음이 기뻐 하나님을 таатайгаар хүлээн 그 авахгүй 장소. байсан ч харин Бурхан та сонсдог гэдэг итгэдээ дуулдаг байсан тэр сэтгэл. 하나님, 그 하마콤이 나에게 필요합니다. Эзэн яг энэ хамаагүй болох энэ таны оршихуй бий болох тэр газрыг би бий болгомоор байна. 하나님, 그 장소가 내 안에 회복되게 하세요. Эзэн миний энэ газар дахин сэргээгдэж 당신의 영을 나에게 떠나지 마십시오, 주님. эзэн та өөрийн сүнсээ надаас бүү холдуулаач. 하나님, 내 영을 회복시키소서. Эзэн та миний сүнсийг дахин шинжлэн сэргээж өгөөч. 하나님, 내가 그것을 보길 원해요. Эзэн би өмнөх таны олон зүйлүүдийг хармаар байна. 내가 예배하는 오직 한 가지 이유, Миний мөргөж хүндэтгэх цорын ганц туйны шалтгаан маань 하나님의 그 영광을 내가 보기 원해요. харин бурхан эзэн би таны алдрыг хармаар байна. 주님의 임재를 구합시다. Бүгдээр эзний оршихуйг хүсэмжилцгээе. 하나님, 말씀해 주십시오. Бурхан минь та надтай үнэхээр яриач. 하나님, 말씀해 주십시오. Эзэн та надад үгээ хэлээч. 그 장소에서 말씀해 주십시오. Өөрийн оршин байгаа тэр газараасаа та надад үгээ хэлээч.
return our heart to you, God. 우리의 마음을 돌려. 이제 би өөртөөгөө зүртгэлийг, өөрийнхөө зүртгэлийг тань руу дахин эргүүлмээр байна. 주님의 임재를 더 구하세요. Бүгд эзний оршихуйг дахин өсөмжилцгээе. Yes. 그리고 그 임재 속에서 회복시켜 주세요. Эзэн та өөрийнхөө оршихуйн дунд намайг дахин сэргээж өгөөч. Босгон байгуулж өгөөч. 지친 자들을 회복시켜 주세요. Эцэж туйлдсан хүмүүсээ эзэн та үнэхээр сэргээгээч. 두려워하는 자들의 두려움을 떠나게 해주세요. Айдас давтсан байгаа хүмүүсийн айдсаас нь та чөлөөлөөч. 모든 걱정으로부터 자유롭게 해주십시오. Бүхий санаа зовлтуудаас эзэн та чөлөөлөөч. 계속 임재를 구하십시오. 주님. Үргэлжлүүлээ эзний оршихуйг өсөмжилцгээгээрэй. 우리가 당신의 임재를 기다립니다. Эцэг би таны оршихуйг үнэхээр хүсэн хүлээж байна. 기다립니다. Үнэхээр хүлээж. 주여 임재하소서. Эзэн та яг одоо оршооч. 우리가 당신을 경배하나이다. Бид таныг хүндэтгэж алдаршуулж байна. 당신의 아름다움을 경배하나이다. Таны гоо сайхныг эрхэмлэн дээдлж. 예배하는 영을 풀어주십시오, 주님. Таныг хүндэтгэн мөргөх тэр мөргөлийн минь та сэргээж өгөөч. 언젠가부터 제 예배가 보여지는 예배가 되었던 것들을 회개합니다. Эцэг чи бүүмэд таныг хүндэлдэг тэр мөргөл маань зөвхөн харагдах төдий болон өөрчлөгчнийгээ би үнэхээр таны өмнө өчөж байна. 다윗의 예배를 회복해 주십시오. Давидын мөргөлийг эзэн та сэргээж өгөөч. 주님만을 위한 예배를 회복해 주십시오. Эзэн зөвхөн таны төлөөх тэр мөргөл болгон өөрчилж өгөөч. 이제 여러분 소리내서 기도하기 시작하세요. 주님의 영이 임하도록 기도하기 시작하세요. Эзний сүнс оршин байхын төлөө одооноос эхлээд бүгдээрээ яг одоо бүгдээр хамт залбирцгаая. 일어나서 기도하고 싶으면 일어나서 기도하시고 Босоо залбирах нь босоо залбираарай. 무릎 꿇고 기도하고 싶으면 무릎 꿇고 Өвдөх сүгдөө 기도하시고 залбирмаар байгаа сүгдөө залбираасай. 앉아서 기도하시면 앉아서 Суугаа 기도하시고 залбирмаар байгаа сууж байгаа залбираасай. 앞으로 나와서 기도하고 싶으면 앞으로 나와서 Урагшаа 기도하시고 гармаар байгаа нь гараа залбираасай. 이제 여러분 우리가 좀 주님 앞에 반응하여 기도할 거예요. Бүгдээр эзний өмнө үйлдэл үзүүлэнгээ түүний өмнө очицгаа. 하나님의 영이 임하도록 Бурхны сүнс оршин байхын төлөө 하나님의 임재가 임하도록 эзний оршихуй бидний дээр байхын 하나님 төлөө 내가 당신을 그렇게 예배하기를 원합니다. эзэн би таныг үннээр мөрөгдөг нэг юм болмоор. 하나님이 몽골의 교회가 하나님을 예배하기를 원합니다. эзэн Монголд байгаа чуулганууд таныг үннээр мөрөгдөг чуулганууд 하나님 та 내가 болгооч. 그것을 보길 원합니다. эзэн тэр өөрийн газар тогтсон газрыг хармаар байна. 여러분 반응하여 기도하십시오. бүгдээрээ түүнд хариу үйлдэл үзүүлэн түүний өмнө очицгаа. 손들어 기도하십시오. гараа өргөж байгаа залбирч бас бол. 주여 우리에게 임하소서. эзэн та бидний дээр оршин байгаач. 주여 우리에게 임하소서. эзэн та бидний дээр оршин байгаач. 앞으로 나와서 기도하실 분들 기도하세요. урагшаага гармаар байгаа нь гараарай. 우리 한 10분 정도 기도할 거예요. бид нар 10 минутын турш түүний өмнө очимоор байна. 오직 주님과 여러분만의 관계입니다. зөвхөн эзэнтэй л би одоо уулзаж ярих болно. өөр хинтэй ч биш. 주님 나에게 그 임재가 필요합니다. зөвхөн эзний оршихуул надад хэрэгтэй 주님 байна. 내가 지쳐 있습니다. би эзэн минь таны өмнө ядарч 그 туйлдсан байна. 임재가 필요합니다. таны оршихуй одоо надад хэрэгтэй 하나님 байна. 내가 너무 외로웠습니다. эзэн би маш их ганцаардаж байна. 하나님 내가 너무 외로웠습니다. эзэн би үнэхээр өдөө үрдэн 하나님 그 ганцаардаж 사람을 찾고 ирлээ. 계세요. эзэн одоо би таны өмнө 특별히 чөлөөлөгдөөр. 외로웠던 분들이 있어요. үнэхээр ганцаардсан хүмүүс энд маш олон байна.
여러분 예배가 답답했던 분들이 있어요. Мөргөл нь илүү ихдээ дарамттай төвөгтэй байгаа хүмүүс олон байна. 예배하는 영을 회복시키실 것이에요. Эзэн таны мөргөл өргөдөг тэр хандлага байдал мөргөлүүдийг чинь өөрчлөх болно. 하늘 그리고 우리가 한번 이렇게 기도하셔야 돼요. Бүгдээ эзэн өмнө очиж чисгэлээсээ очиж 하나님 몽골 땅에 임하소서. эзэн Монгол газарт мөн та оршин байгаач. 누가 요청할 겁니까? Ихэд энэ түүний төлөө хэн ашиглах юм 이 бэ? 몽골 교회 위에 임하소서. Та энэ Монгол чуулганы дээр оршооч. 누가 요청할 겁니까? Энэ дуу хоолой хэн сонсох юм бэ? 골리앗이 일어나고 있습니다. Голиатууд өнөөдөр олноороо босож ирсэн. 블레셋이 일어나고 있습니다. Үргэлжлүүд нь босож ирсээр л 누가 요청할 겁니까? харин хэн түүдэд дуудах юм бэ? 하나님 내가 여기 있습니다. харин эзэн минь би баймаар байна. 주여 임하소서. эзэн та миний дээр оршин байгаач. 몽골의 교회에 임하소서. та Монгол чуулгануудын дээр оршин 여러분 байгаач. 예배하세요. бүгдээрээ түүнийг хүндэлцгээе. 임재를 구하세요. түүний оршихуйг хүсэмжилцгээе. 주님의 이름을 부르십시오. бүгдээрээ эзний нэрийг дуудацгаая. 주여! тийм эзэн минь ээ. 주여! 계속 예배하세요. 계속. бүгдээр өөрсдөө нь түүний өмнө очицгаая. 여기 몽골 교회 회복을 위하여 아파하는 사람이 있다고 성령님 말씀하고 계세요. Монгол чуулганы сэргэлтийг хүсэмжилж байгаа олон хүн байгааг эзэн сануулж байна. 그 한 사람이 여기 있습니다. тэр нэг нь энд байна. 몽골 교회 위에 당신의 영광을 부으소서. Бурхан өөрийнхөө алдрын төлөө биднийг ашиглахыг хүсэж байна. 그 기도를 들으실 것이에요. тэр залбирлыг эзэн гарцаагүй сонсох болно. 여러분 요청하세요. эзэн дандаа хүсээрэй. 주님의 이름을 부르세요. түүний нэрийг дуудаарай. 여러분의 입을 벌려고 하세요. түүний оршихуйг хүсэмжлээрэй. 더 구하세요. өшөө илүүгээр хүсэмжлээрэй. 주여 임하소서. эзэн минь яг одоо оршин байгаач. 아멘. 여러분 주님의 영광을 갈망해야 돼요. эзний оршихуй бүгдээрээ илүү хүсэмжилцгээе. 목말라야 돼요. 더 갈망해야 돼요. энэ Монголыг харангаа 더 хүсэмжилцгээе. 갈망해야 돼요. илүү ихээр хүсэмжилцгээе.
주세요. 성령께서 저에게 그 감동을 주세요. 성령께서 저에게 그 감동을 주십니다. Эцэг яг өөрийн ариун сүнсээрээ дамжуулан надад нэг энэ зүйлийг ярьж байна. 오늘 첫날 저녁에 저는 그분을 위해서 기도하라는 마음을 주세요. Яг тэр хүний төлөө залбираараа гэдэг нэг юм сэтгэлийг эцэг өгч байна. 여러분의 예배 가운데 지쳐 있는 분이 있다고 말씀하고 Та нарын мөргөл дунд туйлдсан байгаа хүмүүс байна гэж эцэг хэлж байна. 예배할 힘조차 없이 드라이하고 지쳐 있는 분이 있다고. Мөргөл өргөгч хүчтэнхээ байхгүй бүр хатцсан хүмүүс бас байна гэж эцэг сануулж 그 байна. 회복이 필요한 분이 있다고 말씀합니다. Гарцаагүй сэргэл зэрэгцээтэй хүн байна гэж эцэг хэлж байна. 다 콜링하는 게 아니에요. Би бүгдийг хэлж байгаа юм биш. 특별히 그 회복과 내가 지쳐 있습니다 지금처럼. Яг одоо үнэндээ энэ мөргөл өргөх тал дээрээ бүр туйлдсан байна. 주님 내가 좀 지쳐 있어요. Яг эцний өмнө үнэндээ туйлдчихад байна. 내가 당신을 예배하는 기쁨이 없어요. Бурхан эзнийг хүндэтгэх баяр хөөр гэж алга. 내 예배가 언젠가부터 형식이 돼 버린 것 같아요. Хизээ чи бүүмэд нэг хэлбэт үдээ болчих. 지쳐 있는 분들이 있다면 Хэрв та өөрийгөө тэр байна гэж үнэхээр харж байгаа бол 앞으로 나오시길 바랍니다. урагшаа гараад ирээрэй. 이분 위해서 5분간만 기도할게요. Нэг 2-оос 5 минутын туршид бид хамт залбирмаар. 주님이 오늘 이분들을 회복하길 원하세요. Мөргөлдөө өнөөдөр асуудал үүсчихэд баяр хөөр байхгүй байгаа. Тэр хүмүүс урагшаа гараад ирээ. 주님과 좋은 관계 가운데 예배하는 분들은 나올 필요 없어요. Эцэнтэй харилцаан сайн байгаа хүмүүс наашаа битгий гараарай. 지쳐 있는 분들이에요. Туйлдчихсан, бүр ядарсан тийм хүмүүс гараад ирсэн. 2-оос 5 минутын туршид хамт.